байгууллагын эрсдлийн удирдлага гэдэг. Тэр байгууллагын эрсдлийн удирдлага гэдэг бид нар англиар нөгөө Enterprise Risk Management гэж ярьдаг. За заримдаа бид нар байгууллагын эрсдлийн удирдлагын тогтолцоо гэж ярьдаг. Энэ ойлголт маань яг байгууллага удирдлагатай уялдаа холбоотой ингэж авч явах хэрэгтэй байна гэдэг энэ зорилгын хүрээнд энэ байгууллагын эрсдлийн удирдлагын ойлголт гарч ирсэн. За дээрэс нь хамгийн анхны стандартыг бол Австралийн Зеланд гаргасан байдаг энэтэй холбоотой эрсдлийн удирдлагатай холбоотой. Дараа нь Канада гаргаад за ингэж явсаар гоод 2004 он гэдэг энэ COSA гэдэг эрсдлийн удирдлагын фреймворк байгаа. Энийг Америк нэгдсэн улсын санхүүгийн болон даатгалын салбарт одоо үйл ажиллагаа явуулдаг 5 одоо тийм томоохон асоциац байдаг. Тэдний нийлж гаргасан гол анх гаргасан зорилго нь бол ерөнхийдөө өөрсдийнхөө үйл ажиллагаанд өөрсдийнхөө гишүүдийнхээ үйл ажиллагаанд одоо хэвлүүлэх гэж гаргасан байдаг. За харин нэгтгэж оруулсан байдаг. Юу гэсэн үг вэ гэхээр хэрвээ нөгөө үнэлгээ хийлгэж байгаа компани маань ERM-ийг ингээд тодорхой түвшинд амжилттай хэрэгжүүлсэн байх юм бол тэр зээлч зэрэглийнх нь үнэлгээнд нь одоо нөлөөлнө гэсэн үг. Тэгээ 2005 онд бол санхүүгийн байгууллага, даатгалын байгууллагуудад эхлүүлээд 2007 оноос эхлээд өөр салбарын байгууллагуудад явуулсан байдаг. За яг тухайн үед бас Америк нэгдсэн улсаас ялангуяа санхүүгийн салбарт зохицуулагч байгууллагуудаас бас энийг албан ёсоор шаардаж эхэлсэн. Энийг заавал хэрэгжүүлээ гэдэг тийм шаардлага тавьж эхэлсэн. За эдгээр нь өөрөө ингээд энэ ERM гэдэг юмыг ингээд жоохон өргөн хүрээндээ тэрийг нэвтрүүлэх юмыг ингээд илүү одоо галаастаа явуулах тийм чиглэл рүү оруулж гисэн гэж үздэг. За гэхдээ 2008-аас 9 онд дэлхийн эдийн засгийн хямрал болсон. Тэгэхээр энэ дээр юу гэж хүмүүс дүнсэн бэ гэхээр бид нар ч одоо ERM гэдэг байгууллагын эрсдлийн удирдлага тогтолцоо гэдэг юмыг хэрэгжүүлээ явж ирсэн хэрнээ яагаад ингэ хямралд орчтой бэ гэдэг. Тэгээ ямар дүнлэлтэнд хүрсэн бэ гэхээр бид нар яг үүндээ энийг зөв замаар амжилттай хэрэгжүүлж чадаагүй байна. Тэгэхээр энэ дээр одоо яг зөвхөн одоо ERM хэрэгжүүлсэн гэдэг үр дүн биш. Биднэрт амжилттай хэрэгжүүлсэн гэдэг үр дүн хэрэгтэй байна гэдэг судлаачид, мэрэгчлэнүүд одоо энийг яаж байгууллагын илүү амжилттай болох уу гэх тэн дээр ингээд толгойгоо ажиллаж эхэлсэн. Яг одоо 2000 эдийн засгийн хямралаас хойш. За ингээд яг энэ хугацаанд ч гэсэн нөгөө холбогдох стандартууд нь шинжлэхдээ сайжраад ингээд хөгжиж явж байгаа. За манай компанийн хувьд бол 2021 онд COSA 2017 гэдэг эрсдлийн удирдлагын фреймворкийг байгууллагад нэвтрүүлээд ингээд амжилттай аваад явж байгаа. За байгууллагын эрсдлийн удирдлагын тогтолцоо гэдээ ярихаар ямар нэгэн зүйлийг бид нар хийхдээ мэдээж асуудлыг нь заавал эхлээд мэдэх хэрэгтэй тийм. Яагаад гэвэл тэнд цаана ингээд хөрөнгө санхүү гарна, хүн хүч гарна, цаг хугацаа шаардна. Тэгэхээр ERM гэдэг зүйлийг нөгөө resource based view гэдэг нэг нөөцөд суурилсан хандлагын онол гэж байдаг. Тэр хандлагын онол яг юу шилдэг вэ гэхээр байгууллагын альва нэг нөөц нэгдүгээр дүн цэнтэй, хоёрдугаар ховор байх юм бол тэр нөөц байгууллагын стратегийн одоо нөөц болдог. Стратегийн өмч хөрөнгө болдог гэж үздэг. Тэгээ стратегийн өмч хөрөнгө өөрөө байгууллагт зах зээл давуу талыг бидний нөгөө англиар нь ярьдаг нөгөө competitive advantage гэж ярьдаг. Ийм зүйлийг авчирч чаддгаа гэж үздэг. Тэгээ судлаачид юу гэж хэлсэн бэхээр ERM бол яг ингээд зах зээл дээр ингээд худалдаж байгаа өөр бүтээгдэхүүн шиг шууд худалдаж аваад байгууллагад ашиглаждаг тийм зүйл биш ээ. Байгууллага бүрийн өөрийнх нь онцлог, бизнесийн орчинд ингэж тохирч суудаг, нэгтгэж ордог тийм зүйл. Тэгэхээр байгууллага бүрийн ERM бол unique байдаг, ялгаатай байдаг. За дээрэс нь ERM нэвтрүүлсэн байгууллага маань нэвтрүүлээгүй байгууллагуудаас ингээд илүү үр хөгжийг хүртээд ингээд явж идэг. Ийм болохоор ERM гэдэг зүйл маань өөрөө байгууллагын стратегийн нөөц юм аа. Өөрөөр хэлбэл ERM гэдэг зүйл байгууллага төрөлтөө давуу талыг бий очиж чадах тийм зүйл юм аа гэж хэлдэг. За тэгээ яг ингээд наривчлаад яг ямар үр хөгжийг авчирд юм бэ гэхээр өндөр гүйцэтгэл бүхий үйл ажиллагаа гэдэг. За эрсдлийн удирдлагын тогтолцоо бол нөөцийг зөв хуваарлах тэр чиглэлд бол маш сайн мэдээлэлээр хангаж чиглүүлж ажилладаг. Энэ талаараа бол байгууллагын үйл ажиллагааг өндөр гүйцэтгэлтэй бүтээмжтэй явуулах тийм одоо үр дүнг авчирч чаддаг. За хоёрдугаар нь үйл ажиллагаа тасралтгүй байх гэдэг. Энэ болохоор өдөр шөнөгүй ажиллах тухай биш. Яг энэ ковид шиг биш юм аа гэхэд одоо нэг өөр одоо нэг арай нэг баг зэргийн асуудал үүсгэхэд байгууллага ажилласаар байхыг хэлж байгаа. Байгууллага бүтээгдэхүүн үйлчилгээгээ нөгөө хөргөдөг хүмүүстэй
иргэдтэй харилцагчтай бүргээл байхыг хэлж байгаа. За зарим байгууллага бол уучлаарай манайх өнөөдөр ажиллахгүй нэг тухайн өдөр нэг асуудал гарсан. Манайх ажиллахгүй гэх зарим 7 хоногор ажиллахгүй гэх зарим бүр ингээд амхураад алга болдог тийм юм байдаг. Тэгэхэд ER нэвтрүүлсэн байгууллага энэ бүгдэд бэлэн байдаг. Ямар нэгэн сурпрайз, асуудал, бэрхшээл урдаас ингээд бэлтжигсэн байдаг. Нөхцөл байдалд шууд шилжиж ажиллах тийм боломжтой байдаг учраас үйл ажиллагаа ингээд байнгын тасралтгүй явдаг. Энэ эргээд харилцагч дундаа, хэрэглэгч дундаа, нийгэм дундаа ямар имижийг бий болгодог гэхээр эерэг имиж. Тэр байгууллага чинь одоо чи Nomin болдог гэдэг байгууллага чинь байнга л ажиллаж идэв шүү дээ. Ерөөсөө аюу найдвартай тэднийгээр очиж үйлчлүүлж хийж гэдэг юм уу? Тийм одоо имижийг цаанаа ингэж авчирч идэг ийм одоо онцлогтой. За дараагийнх нь илүү эрсдэлтэй бизнес хийх гэдэг. За одоо нэгэнд бид нар ингээд ER-ыг амжилтаас одоо хэвтүүлээд эрсдлийг ингээд амжилтаа өдөртөж чаддаг болсон юм чинь. Жаа эрсдэлтэй бизнес хийвэл яасан бэ гэдэг тийм боогоо. Шибүүр ингээд одоо нэгээр ярих юм бол жоохон даврын ч гэсэн юм тий. Тэгээ илүү эрсдэлтэй бизнес цаанаа илүү одоо бизнесийг үр өгөөж эрсдэлтэй бизнесийн цаана илүү үр өгөөж нуугч идэг. Нэр яагаад болохгүй гэж эрсдэлээ өдөртөө сурцсан байгууллага шинэ бизнес яагаад хийж болохгүй гэж илүү эрсдэлтэй бизнес яагаад хийж болохгүй гэж тэгэхээр ER-ийн бас нэг үр өгөөж нь байгууллагын үйл ажиллагааг тэлэх шинэ бизнесийн салбар руу оруулах тийм боломжийг бас олгож өгдөг. Ийм одоо онцлогтой зүйл байгаа. За би энэ COSO-г манай байгууллагатай нэвтрсэн байгаа энэ тогтолцоог бас ярих гэж товч яаж байгаа эрсдэл өндөртэй байх шүүгээд өдөртөх зөвлөлтөд мэдээлэл өгдөг ч юм уу. За энэ арай эрсдэл багтай байна. Гэхдээ энэ эрсдэлтэй ч гэсэн бид нар энэ эрсдлийг нь удирдах чадах юм байна гэдэг тийм мэдээлэлээр хангаж чаддаг. За дараа нь тэгээд стратеги гарлаа цаашаа хэрэгжих шатнд стратеги өөрөө нэг зорилготой гардаг тийм. Тэгэхээр тэр зорилгод хүрэх бас л бүхэл үйл ажиллагааны эрсдлийн удирдлага оролцдог. Яг тэгэхээр ямар нэгэн үйл ажиллагаа хийж явах явцын дунд шинээр асуудал гарч ирдэг. Тэр асуудлыг удирдах ёстой, зогсоох ёстой. Тэгэхгүй бол нөгөө бидний зорилго чинь өөрөө бүтлгүүрийн замдаа. За энэ дээр бол бас эрсдлийн удирдлага орж ирдэг. Тэгээ хамгийн сүүлд энэ үн цэнийг нэмэгдүүлэх гэдэг. Яагаад үн цэнийг нэмэгдүүлэх гэдэг ярьж байгаа гэхээр за жишээ нь бид нэр за нэг 2 жилийн хугацаанд тодорхой нэг зах зээлийн сегментийн одоо жишээ нь 10%-ийг авна гэдэг хэрэглэгчийн татна гэдэг тийм зорилго тавьсан байлаа гэж бодоход тэр зорилгод чинь л хүрэх гээд энэ эрсдлийн удирдлага ажиллаж байгаа. Дээрээс нь нэмэгдүүлнэ гэдэг нь магадгүй тэр одоо юуг нь 10%-ийг нь 12% болгодог ч юм уу тийм чиглэл рүү ингээд эрсдлийн удирдлага өөрөө ажилтдаг. Ганцхан эрсдэл гэдэг бол муу зүйлийг зайлуулах биш. Боломжтой бид нар илүү энэ дахиад илүү боломж үүсдэг гэдгийг нь оруулж ирээд тэрийг ингээд үйл ажиллагаанд нийтгдээд явуулдаг тийм арга ажиллагаа байгаа. Тэгэхээр эрсдлийн удирдлага бол дангаараа ерөөсөө хэрэгждэг. Байгууллагууд нэг судлаачид нэг 2 зүйлийг онцлсан байдаг. Юунээр анхаарах юм бэ гэдэг. Хамгийн нэгдүгээр хүн дээр анхаарна гэж хэлсэн. Хүн бол хамгийн чухал гэдэг. Ямар нэгэн төвтэй асуудлыг шийдвэрлэх арга замыг хүн л хайж олдог, олж чаддаг. За энэ дотроо ингээд 3 хэсэг манлал, мэдлэг, ур чадвар, соёл, хандлага өөрчлөлтөнд явж байна. За манлал бол илүү удирдлагын түвшинд үзүүлэх манлал. За хоёрдугаарт нь мэдлэг, ур чадвар гэдэг маань яг мэрэгжлийн одоо энийг гардаж хийх, байгууллага дээр гардаж хийх хүмүүсийг хэлээд байгаа. Тийм мэрэгжлийн хүмүүс заавал байх ёстой гэсэн. За хоёрт нь соёл, хандлага өөрчлөлт гэдэг. Эрсдлийн удирдлага өөрөө тэр чигээрээ өөрчлөлт, change гэж ярьж байгаа. Change management. Тэгэхээр энэ дээр бол байгууллагатай яриач гэдэг юм уу одоо ямар нэгэн эрсдэл суурилсан үйл ажиллагаанд эрсдлийн удирдлага гэдэг юмыг оруулсан байх тийм соёл хандлагатай байх шаардлагатай гэж үзэж байгаа. Тэгээд нэгдүгээр бол хүн гэдэг ч бол хамгийн чухлаа гэдэг хүмүүс зөвлөсөн байдаг. Энэ дээр илүү анхаараарай гэдэг ч юм уу. За хоёр дахь нь эрсдлийг удирдах арга барил. За тэгэхээр байгууллага маш их хэмжээний эрсдэл гарч иж болно. Одоо бид нэг эрсдлийг илрүүлээ, тооцлоо гэдэг. Тэр бүх эрсдлийг удирдах гэдэг бол хүндрэлтэй. Яг тэр эрсдлийг удирдах гэдэг цаана бас л нөгөө хөрөнгө санхүү цаг хугацаа хүний нөөц ингэ шаардж идэг. Тэгэхээр юун дээр төлөрхийг илүү зөвлөж байгаа гэхээр яг танаа байгууллагын хувьд хамгийн чухал зүйл чинь юу юм бэ? Тухайлх юм бол танаа байгууллага одоо нөгөө миний өмнө ярьжсэн хамгийн гол одоо борлуулалтын олгож авчирдаг бүтээгдэхүүн үйлчлэгээ чинь юу юм бэ? Тэрийг эхлээд тодорхойлцоод тэрнийхээ эрсдлийг илүү удирдах
тэр гол бүтээгдэхүүн үйлчлэгээ гол зүйлээ явуулах, амжилтаа явуулахад эрсдлийн удирдлагын үйл ажиллагаагаа илүү чиглүүлж нөөцөө тийшээ хуваарлж явуулах тийм одоо зүйлийг зөвлөж байгаа. Гэхдээ бусад эрсдлийг нь хай гэсэн үг биш. Мэдээж ингээд яг ингээд дараалаад нэгдүгээр шатных нь юм байна, хоёрдугаар шатных нь юм байна гэдээ эргэлээд ингээд явах хэрэгтэй. За дараагийнхаа энэ бүхлээр нь харах гэдэг энэ бол бүх эрсдлийг удирдах гэсэн үг биш. Бүхлээр нь харах маань гэдэг маань байгууллагын хэмжээнд нэг цонхоор хараарай гэсэн үг. Өөр нэг газар өөр байдлаар яваад дахиад өөр нэг газар өөр байдлаар явж болохгүй шүү гэсэн санаа хэлж байгаа. За хоёрт нь гуравт нь технологи ашиглах гэдэг. За эрсдлийн удирдлагыг за энийг бүр судалгаагаар баталсан байдаг. Технологи бол айгүй их нөлөөлөл үзүүлж байна. Эрсдлийн удирдлагыг байгууллагад амжилтаа нэвтрүүлж цааш нь амжилтаа авч явах. Технологи бол олон талын ач холбогдолтой тийм үйлдэл мэдээллийг цуглуулах, хадгалах, за эрсдлийн шинжилгээ хийх гэдэг. Дээрээс нь технологийн бас нэг чухал ач холбогдол байгаа. За бид нар ингээд эрсдлийн удирдлагын тогтолцоо нэвтрүүлсэн гэдэг нэг жилийн хугацаанд хамгийн дээд шатны одоо төлөвшлийн агсан одоо юу гэдэг тэр түвшинд хүрч чадахгүй. Энд бол цаг хугацаа мэдээж хэрэгтэй. Ингээд жилээр ингээд хөгжөөд явна. Энэ жилээр хөгжөөд явж байхад биднэрт нэг юм үлдээд идэг. Тэр нь юу гэхээр мэдлэг, туршлага, knowledge гэж ярьдаг тийм зүйл үлдэж байгаа. Энийг ингэж авч явах, хадгалах, цааш нь ингээд өөр хүмүүст ингээд хуваалцах тэр зүйл дээр энэ толгойг нэвтрүүлээд амжилттай явж байгаа. За энэ миний дурдсан энэ эрсдэл энэ дийлэх эрсдлүүдийг бол нэлээд тодорхой хэмжээнд бас удирдаад ингээд явж байгаа. Ийм одоо байгаа. За тэгээд итгэлээ би it's certain that the love is uncertain гэдэг амьдрал тодорхой бус гэдэг нь тодорхой байдаг гэдэг ийм үгээр төгсөй гэж бодлоо. Тэгээд та бүхэнд баярлалаа. Анхаарлаа төвсөн баярлалаа. За эцэгчтэй баярлалаа. Харин одоо компани засаг сэдвээр эхлээд танилцуулах ном хэмээн PwC-ийн Монгол яриг захирал радио таныг тайзан орж байна. Okay, good morning everyone. Thank you very much for inviting me. As I was introduced, my name is Rado. I am a director in PwC Advisory, and with me is my colleague Gana. She's a senior consultant also in PwC Advisory. Тэгэхээр өнөөдрийн нэг төргийа гэх юм бидний ингэж өөрч өнөөдрийнхөө уулзсанд оролцож байгаа та бүхэнд баярлалаа. Тэгээд өнөөдөр бид нар болохоор сэдвээр болохоор манай захирал Радо миний би бас орчуулсан хийгээд явна. Манай ганшин гэдэг ахлах консалтингээр ажилладаг. Бид хоёр болохоор PwC Монгол бизнесийн зөвлөгөөний үйлчлэгээс ирж байгаа. So again, thank you very much for inviting us, and obviously, let's say, you may know that we are, let's say, your auditor, but we are also your consultant from time to time to your company. So we are very pleased to be here and speak today around corporate governance. За ингээд дахин бас урьсан баярлалаа. Тэгээд бид манай компани хувьд бол танадаас аудитын үйлчлэгээ үзүүлдэг, бас дээрээс нь бизнесийн зөвлөгөөний юм үйлчлэгийг үзүүлдэг юм аа. Тэгээд бид өнөөдөр бол ер нь компани засвал гэсэн юм сэдвээр танилцуулга бэлтгэсэн. Та бүхэн танилцуулах юм аа. So we will just, let's say, try to cover today, answering the question for those who may not know. Let's say, what is corporate governance? What is the role of board of directors? What is the role of the management? And there is obviously a new trend of ESG. And so we will also try to, let's say, have a short couple of words. How does ESG fit into corporate governance? За ингээд бид өнөөдрийнхөө ярих агуулга маань юу гэхээр юуны өмнө компани засвал гэж яг юу юм бэ гэдгийг та бүхэн танилцуулна. Бас дээрээс нь төлөөлөн удирдах зүйл ямар үүрэг хариуцлагатай оролцдог, удирдлагын одоо багийн бас үүрэг хариуцлага хамгийн сүүлд нь бол юу вэ гэдгээс эхлэе. Тэгэхээр сая бид хоёрын өмнө та бүхэн бас яг эрсдлийн удирдлагын талаар одоо танилцуулга сонссон байгаа. Тэгэхээр би бас яг энэтэй холбоод компани засвал яг эрсдэлтэй яаж холбогдох талаараас ярих болно. So let's start, let's say, with some kind of definition, yeah, and then let's try to maybe translate it in a bit more human language, if I can say so. За ингээд яг
компани засаглалыг арай илүү нөгөө яг ярианы хэлбэрээр та бүхэнд ойлгомжтой байх байдлаар танилцуулъя. So when you look at the definition, it's basically some kind of mix of law, because obviously every company, including yours, is operating in certain legal environment like corporate law, for example. Yeah. За тэгэхээр та бүхэнд энэ дэлгэцээр харж байгаа компани засаглалын талаар бол яг тодорхойлт байгаа. Тэгэхээр энийг харах юм бол юу гэж хэлж байна гэхээр яг компани засаглалмаа гэдэг нь юуг агуулах вэ гэхээр хамгийн эхлээд бол хууль журам зохицуулалт гэдгийг бол агуулсан байх хэрэгтэй. Яагаад тэгэхээр бизнесийн үйл ажиллагаа одоо танай компани бизнесийн үйл ажиллагаа бол ер нь хуулийн хүрээндтэй зохицуулалт журмын хүрээнд үйл ажиллагаа явуулдаг. Тэр одоо хууль журмыг ярьж байгаа гэсэн. But besides laws, there are also other regulations. But also more importantly, there are certain best practices which have developed over the time, which enable company basically to be managed in the long run. Yeah. Тэгэхээр хууль эрх зүйгээс гадна бол дөрвөн журмууд байгаа. Дөрвөн журмаас гаднаас нөгөө олон одоо урт хугацааны туршид компани урт хугацаанд одоо үр ашигтай үр дүнтэй үйл ажиллагаа явуулахад чиглэсэн олон урт хугацаанд ингэж хөгжиж ирсэн компани практик гэдэг бас нэг зүйл байна. Шилдэг туршлага практик. Yeah, and generate the long-term value for shareholders, but also other stakeholders. Yeah. За ингэж энэ одоо шилдэг туршлага практик маань юу гэхээр одоо компани хувьцаа эзэмшигчид цаашдаа бол оролцогч талуудад бол нэг үр ашиг, үр шимийг хүртээх зорилготой, үн цэнийг нэмэгдүүлэх зорилготой практикууд гэсэн. And now linking back to previous presentation, obviously the purpose, what I would like to highlight, the long-term value. Yeah. So in this respect, the governance is also starting point for the risk management, where the purpose also of, let's say, the board, we will get a bit later to that, and management, is to also properly understand and manage the risks. Yeah. So also, let's say, the risk management starts with the governance. За тэгэхээр саяны ирсэн нөгөө эрсдлийн удирдлага гэдэг зүйл маань бол ер нь засаглалаас эхлэх учиртай юм байнамаа. Тэгэхээр засаглалыг одоо урт хугацаанд компаниг өөр ашигтай хэрэгжүүлэх юм байдлаар бол засаглалыг хэрэгжүүлж тэр нь одоо удирдлагууд тэрийг дагаж мөрдөх юм байдлаар одоо эрсдлийн удирдлагын эхлэл маань бол компани засаглал байна. Yeah, and obviously the purpose also of the governance is to demonstrate integrity and transparency. За бас нэг компани засаглалын нэг зорилго бол ёс зүйтэй бизнесийн ёс зүйтэй үйл ажиллагаа явуулах бас ил тод нээлттэй үйл ажиллагаа явуулах юм байна. But let's say when we try to translate it a bit into more human language, as I said, it's nothing else more complicated than certain framework which enables company to be run on daily basis by the management, and the management having oversight from the board of directors, ensuring long-term success of the company. Yeah. За тэгэхээр яг энгийн үгээр ингээд тайлбарлах юм бол компани засаглал гэдэг маань юу вэ гэхээр яг удирдлагын багийг яг өдөр тутмынхаа үйл ажиллагааг амжилттай хэрэгжүүлэх тэгээд тууд буюу төлөөлөн удирдах зөвлөл маань одоо тухайн компани үйл ажиллагааны гүйцэтгэл маань болохоор яг урт хугацаанд үр ашигтай байгаа гэдгийг хянах ийм зүйлийг тогтолцоог бий болгож байгааг бол яг компани засаглал гэж ойлгож байна. Yeah, and obviously, let's say these rules and regulations are then translated generally into internal documents like company charter, board operating guidelines, roles and responsibilities of the management, CEO, and so on. Yeah, so give company certain framework. How do we operate internally, but also how do we, let's say, operate externally? За тэгэхээр энэ сая ирсэн үүрэг хариуцлага одоо хэн юу хариуцах энэ компани дотоодын үүрэг хариуцлагууд бол ер нь бол компани дүрм журамд бол тусгагдсан байх ёстой. Ямар дүрм журам бэ гэхээр одоо компани дүрм байна, тузын үйл ажиллагааны журам байна. Гэх мэт дүрм журамд бол тусгагдаж байна. Yeah, you obviously may ask, why do I need such a rules? Yeah, everything is working, so why would I have to have such a rules? Yeah, so what are the benefits and maybe what are the pitfalls of not having a proper corporate governance? Та бүхэн тэгэхээр бас бид нар яагаад заавал ийм дүрм журамтай байх хэрэгтэй бэ гэж бодож магадгүй. Тэгэхээр яагаад заавал бид нар энэ компани засвал гэдэг зүйлийг бий болгож хэрэгжүүлэх хэрэгтэй юм бэ гэж бас бодож иж магадгүй.
Тэгээд хэрвээ компани засаглал одоо байхгүйгээр те ямар одоо нийтлэг одоо алдаатай те үр ашиггүй байдал компанид үүсэх вэ гэдэг талаараас бодож байна. Basically, when we look at the benefits, and this is through research of, let's say, lots of companies, it's obviously around, first of all, I will start with stakeholder management, yeah? So both internally and externally, company by setting certain rules is more transparent, and everybody within the company, but also outside of the company, can better understand how company is behaving and what can be expected. So let's say stakeholder relations will be first benefit. За хамгийн эхний одоо компани засаглалын үр ашиг юу вэ гэвэл одоо оролцогч талууд бол яг компани яг ямар үйл ажиллагаа явуулаад байна те энэ бүхэн ил тод нээлттэй дотроо болоо юу болж байгаа нь одоо гадаад одоо тэр компани одоо оролцогч талууд бол нээлттэй ойлгомжтой байна илүү болдог. Энэ бол одоо оролцогч талуудын юм харилцаа холбоог бол илүү сайжирдаг. Тэгэхээр энэ бол яг компани засаглалын хамгийн эхний одоо үр ашиг гэж үзэж байна. Generally also companies, but obviously there are lots of exceptions and there are different, let's say, outcomes. But let's say generally companies with good governance also tend to have better performance, especially in the long run, because they are just generally better managed and decisions are made based more on discussion, information and oversight. За тэгэхээр компани болгон бас өөр байж магадгүй. Гэхдээ ерөнхийд нь ингээд аваад үзэх юм бол компани одоо сайн засаглалын үр дүнд болохоор компани маань илүү одоо үр дүнтэй ажиллаж үр дүнтэй одоо үйл ажиллагаа явуулснаар компани одоо гүйцэтгэл илүү сайжирдаг тийм үйл ажиллагааны гүйцэтгэл илүү сайжирдаг ийм үр ашигтай байна. Generally, especially with the larger transaction, when for example companies try to go for IPOs or let's say attract large capital, it generally allows easier access to financing because it's very often also looked at corporate governance also of one of the aspects that investors are very much considering when investing into companies. За тэгэхээр компани бас яг нөгөө хэмжээний хилцэл хийж байгаа ч юм уу эсвэл яг IPO буюу нөгөө хувьцаа гаргаж байгаа юм тохиолдлуудад бас яг компани засаглалыг бас яг нөгөө магадлан шинжилгээ буюу due diligence центрт бол ингэж авч үздэг. Тэгээд ингэснээрээ бол яг хөрөнгө оруулагчдад одоо сайн засаглалын талаар мэдээлэл өгөөд одоо энэ компани хэр одоо сайн засаглалтай юм бэ гэдэг талаар мэдээлэл бол хөрөнгө оруулагчдад очдог. Ингэснээрээ компани бол илүү нөгөө сайн засаглалыг хэрэгжүүлснээрээ илүү санхүүжилт авах боломж нь бас нэмэгддэг юм аа. Yeah, and this can generally, and again I repeat, in the long term, can generally, let's say, lead to higher valuation for the firm and allow cheaper access to capital comparing to the companies with, let's say, worse practices in corporate governance. За ингэснээрээ бол сайн засаглалыг хэрэгжүүлснээрээ одоо сайн засаглалыг хэрэгжүүлээгүй одоо байгаа компаниудтай харьцуулахад бол тухайн компани урт хугацаанд тийм үйл ажиллагааг сайжруулж компани үнэлгээ нь өснө. Тэгээд ингэснээрээ бас нөгөө компани одоо капиталын одоо зардал буурах ийм бас үр ашигтай. Yeah, obviously we have to now look also at two aspects. Yeah, there are every company pretty much has certain governance. Yeah. But now there are various, let's say, maturity levels, because already based on the law, you must have certain governance. Yeah. Тэгэхээр бүх одоо компани бол ямар нэгэн байдлаар бол компани засаглалыг бол хэрэгжүүлдэг. Одоо тэр нь болохоор одоо хуулийн шаардлагын дагуу тийм хэрэгжүүлдэг. Гэхдээ ингэж хэрэгжүүлж байгаа компаниуд бол төлөвшлийн компани засаглалын төлөвшлийн одоо түвшингээрээ болоод өөр байдаг. But obviously, law is just a certain foundation. So at the end of the day, there are certain practices which companies tend to adopt, and it's up to every company how these practices are adapted. За тэгэхээр хууль гэдэг маань болохоор зөвхөн яг үндэс суурийг тавьдаг. Одоо компани засаглалын байх хэрэгтэй гэсэн анхны үндэс суурийг тавьж өгдөг. Гэхдээ бол компаниуд бол цаашдаа илүү сайн засаглалыг ингэж бий болгох дээр бол маш өөр олон практикуудыг ингээд авч хэрэгжүүлэх боломжтой. Yeah. And if there is a weaker corporate governance in the companies, the biggest, I would say, threat which can happen to the company is that there is no proper oversight of the company. Yeah. За тэгэхээр хамгийн
компани засаглалын хамгийн одоо гардаг нийтлэг алдаануудын нэг бол яг ялч өргөө одоо хяналт алдагдах тийм хангалттай хяналт хэрэгжүүлж чадахгүй байх юм явдал байдаг. Yeah. And I would repeat, I would call it a threat. Yeah. It doesn't mean that this will lead to something necessarily, because you have lots of companies which can be very successful. Take, like, for example, Elon Musk and his businesses, which are not really stellar example of corporate governance, but still those are very successful businesses. But on the other hand, it exposes a company to different risks of, for example, like that there is no proper discussion within the company, and sometimes the risks may be undertaken by the company, which may not be acceptable in the long run. За тэгэхээр би энэ нэг хяналт хэрэгжүүлж чадахгүй гэдэг энэ зүйлийг бол яг аюул занал компанид очиж байгаа аюул занал гэж хэлж болно. Тэгэхээр яг олон компаниуд бол компани засаглалыг сайн засаглалгүй ч гэсэн бас нөгөө амжилттай одоо бизнесээ эрхлэж байгаа юм олон компаниудын жишээ бол байдаг. Гэхдээ одоо компани энэ сайн засаглалыг хэрэгжүүлэхгүй одоо хяналт одоо дутуу ингэж хяналт сул байснараа болохоор компани одоо учирч болох энэ эрсдлээсээ хамгаалж чадахгүй тийм дотоод нөгөө учирч чадах эрсдлээс хамгаалж чадахгүй тухайн эрсдлийг одоо ингэж дотроо хилцүүлэг явуулахгүй гэсэн тэгээд эрсдэлд учрах тийм тухайн компанид эрсдэлд учрах юм аюултай болдог. And very often this also results that there are no proper or adequate structures established within the company. So, for example, roles and responsibilities may be unclear. Yeah, let's say management structure, who is doing what, and so on. Again, this doesn't mean something really must happen, but there are no safeguards in the company against certain risks. Тэгэхээр тухайн компаниуд бас олон компаниуд өөрөг одоо жишээлбэл удирдлагын үүрэг хариуцлага тийм юу хариуцах тэр үүрэг оройл нь бол тодорхой бус тийм удирдлага яг юу хийх нь тодорхой бус тодорхой заагдаж өгөөгүй удирдлагын бүтцэн тодорхой бус гэх мэт олон асуудлууд байдаг. Гэхдээ энийг бол яг нэг заавал байх ёстой зүйл компани болгонд байдаг гэж би хэлэхгүй байгаа. Гэхдээ хамгийн гол нь ийм одоо компани зай сайн засаглал ингэж бүтээгүй улмаас хамгийн гол нь компанид бол ерөөсөө эрсдэл учрах юм аа гэдгийг л дахин хэлж байна. Yeah. What is important about corporate governance that at the end of the day it's about everybody in the company. Yeah. But the leading role for the corporate governance is played by the board of directors of the company. Тэгэхээр компани засаглал гэдэг юм болохоор яг тухайн компанид ажиллаж байгаа хүн болгонд бол хамааралтай зүйл. Гэхдээ компани засаглалыг бол ер нь төлөөдөн удирдах зөвлөлтэй тухайн компани төлөөдөн удирдах зөвлөлөөр энэ удирдан чиглүүлж авч явдаг. Yeah. So board is responsible for the corporate governance and needs to establish framework for the governance and all the necessary regulations, charters, policies, and so on. За тэгэхээр тууз гэдэг маань яг компаниг одоо хариуцаж тухайн компани засаглалыг бол хариуцж байгаа бол их бүхий байгууллага. Тэгээд компани засаглалын тогтолцоог бий болгож холбогдох одоо дүрм журмыг бол боловсруулж бий болгох юм үүрэгтэй. Yeah. And what is important, the role of the board is that this provides oversight of the company and management of the company. So board is not running the company on the day-to-day basis. This is the role of management, but board is providing oversight. За тэгэхээр тузын одоо үүрэг хариуцлага гэж юу вэ гэхээр ер нь бол удирдлагын одоо тухайн бизнесийн үйл ажиллагаа хэрхэн авч явж байгаа гэдэг бол хянах энэ гол үүрэг хариуцлагатай. Тэгэхээр удирдлага маань бол компани удирдлага маань яг бизнесийн өдөр тутмын үйл ажиллагааг ингээд авч явж байгаа хүмүүс байдаг. Тэгэхээр тэд нар одоо яаж хэрхэн одоо бизнесийн үйл ажиллагааг авч хэрэгжүүлж байна гэдгийг болохоор туз хянаж ажиллах юм аа, хяналт тавьж ажиллах юм аа. Yeah. Typically, let's say Mongolia boards are around, let's say, 5 to 7 people. Yeah, of course, larger companies in the world, they have more members. But what is also important about the board, it should not be about, let's say, individuals, but it should be more about the board as a whole. So the board as a whole can work together. And it should not be about, let's say, voting within the board, but rather finding a consensus. How do we approach certain situations? How do we, for example, help to set the strategy of the company?
За тэгэхээр Монголын хувьд бол Монголын компаниудын хувьд бол яг board одоо тузын гишүүд бол нэг 5-аас 7 хүний гишүүтэй ер нь байдаг ажиглагдсан. Гэхдээ одоо том одоо олон улсад үйлдвэрлэж таяадаг томоохон компаниудын хувьд бол үүнээс олон гишүүнтэй ч байдаг. Тэгэхээр одоо тууз гэдэг маань зөвхөн хувь хүн одоо тухайн тузын гишүүн гэсэн юм хувь хүний бол асуудал биш. Тууз бол ерөөсөө бүхлээрээ тийм тууз бүхэлдээ одоо хамтран үйл ажиллагаа явуулж одоо хилцүүлэг өрнүүлж тухайн одоо асуудлыг шийдвэрлэж тухайн одоо компани стратегийг тодорхойлж бүхэлдээ ингэж одоо хилцүүлэг өрнүүлж бүхэлдээ ингээд санал нэгтэйгээр юм шийдвэр гаргах юм эрх бүхий байгууллага байдаг. Yeah, as you can see, board typically has also, let's say, several advisory committees. I would say, like typically it's like audit committee for financial reporting, remuneration, obviously for remuneration, and governance committee and nomination committee. За тэгэхээр туз маань бас эрэгтэй бол тузын хороодтой байдаг. Энд бол харуулснаар бол тузын дэргэдэг хороодоор бол жишээлбэл аудитын хороо байж болно, цалин урамшууллын хороо байж болно, эсвэл компанийн засаглал нэр дэвшүүлэх гэсэн юм хороонод байж болно. What is also important, board members, they may not be experts in everything. Yeah, because obviously life is very complex today. За тэгэхээр тузын гишүүд бол ер нь бүх одоо салбар чиглэлийг мэддэг те бүгдэнд нь ингээд туршлагатай мэрэгчлэтнүүд байх бол ер нь албагүй. Yeah. So very typically, board should have somebody, for example, with expertise in financial reporting or finance matters, strategy, business of that particular company, for example, retail in your case, and so on. Yeah. And board should have a collective knowledge. Yeah. Where every board member should somehow contribute to this collective knowledge. За тэгэхээр одоо тухайн одоо компани бизнесийн үйл ажиллагаанаас хамаарат одоо жишээлбэл танах одоо худалдааны салбарт бизнес хийж байгаа одоо компани ихэд тий тузын гишүүд маань болохоор худалдааны салбарт тодорхой хэмжээний туршлага мэдлэгтэй хүмүүс заяа бас санхүүгийн салбарт тодорхой хэмжээний туршлага мэдлэгтэй хүмүүсээр ингэж бүрдсэн байж болно. Гэхдээ тузын гишүүн туз гэдэг бол ерөөсөө бүхэлдээ тий бүхлээр нь одоо ингээд тухайн тузын одоо мэдлэг чадрыг бол бүхэлд нь ингэж авч харж үздэг. Тэгэхээр тузын тэр мэдлэг чадрыг бол тухайн гишүүд нь бол тэнд нь мэдлэг чадварт нь ингэж тодорхой одоо юу хийж явдаг. Янз янзын нөгөө хүмүүсээс бүрдсэн тэгээ бүхэлдээ яг мэдлэг чадвартай байх хэрэгтэй. So moving forward, so what are the, let's say, responsibilities of the board? Yeah. First of all, as I already said, the utmost importance is the board supervises the management and oversees general business of the company. What does that mean? За тэгэхээр энд бол тузын одоо үүрэг хариуцлага харуулсан байна. Тэгэхээр хамгийн чухал одоо үүрэг хариуцлагыг онцолж хэлэхэд бол ер нь туз одоо удирдлагын үйл ажиллагааг хянаж одоо хяналт хэрэгжүүлж хяналт тавьж ажиллах юм үүрэг байна. So this means not that the board is running and doing everything, but rather think of them as your friends and advisors, and somebody who should rather ask you questions. Why this? Why that? За тэгэхээр энэ юу гэсэн үг вэ гэхээр туз маань бол яг өдөр тутмын үйл ажиллагаанд бол оролцож явдаггүй. Гэхдээ та нар бол ер нь одоо тузыг бол өөрийнхөө одоо найз ч юм уу зөвлөхөөр ингээд төсөөлж болно. Тэгээ та бүхэн бол одоо тодорхой асуудлуудыг асууж те энэ яагаад ийм байгаа юм яагаад ийм биш байгаа гэдэг асуултуудыг тодруулах юмнуудыг бол тузаас бол асууж явах юм байна. Example. So let's say you set your annual operating plan, for example, your budget, and then let's say in June you look at this and budget is not being met. Yeah? За тэгэхээр одоо жишээлбэл жишээ авч үзье. Тэгнэ бол одоо жишээл төсвийн талаар тийм төсвийн талаар ингээд жишээ авахад бол June. Окей, жишээлбэл одоо 6 сар гэхэд одоо жишээлбэл төсвөлсөн тэр төсөв нь одоо хүрээгүй тийм дутах тийм асуудал гарсан гэж болно. So what is the role in this of the board? It's not to find a solution for this, but rather ask the management question, why is this happening and what action are you planning to take, and maybe challenge them whether this is the best action that can be taken. Yeah? So rather lead the management to finding the right solution for the company.
За тэгэхээр энэ яг жишээн дээр хэрвээ туз яаж оролцох вэ? Тузын ямар үүрэг барилтад оролцох вэ гэхээр туз бол яг шууд шийдвэр гаргахгүй тэгээд удирдлагаас хамгийн гол нь яагаад ийм асуудал гарсан те та нар энэ одоо асуудлыг шийдэхийн тулд яг юу хийж байгаа ямар арга хэмжээ авч хэрэгжүүлж байгаа энэ авч хэрэгжүүлж байгаа энэ арга хэмжээ чи яг хамгийн одоо сайн одоо хэрэгжих боломжтой хамгийн сайн арга хэмжээ гэж та нар бодож байна уу гэх байдлаар одоо тузыг сорих те асуулт тавих сорих улам илүү сайн одоо ийм шийдлийг олоход нь удирдан чиглүүлэх юм үүрэгтэй оролцдог. And in this respect, one of the most important tools for the board is that on regular basis, either approves new or reviews current strategy of the company. Because this is a starting block for everything, that the strategy is set, understood, and the management is executing onto agreed strategy. За тэгэхээр дараагийн бас нэг гол үүрэг маань их компани стратегтэй холбоотой туз бол маш үүрэг гүйцэтгэх. Тэгэхээр туз бол компани стратегийг батлан тухайн одоо батлагдсан стратегийн хэрэгжилтэнд бол хяналт тавьж ингэж явдаг. Тэгэхээр бол энэ стратеги гэдэг зүйл маань болохоор яг та бүхний одоо бизнесийн үйл ажиллагааны хамгийн гол эхлэл байдаг тийм эхлэл цаг байдаг компаниуд үлдээд өөрсдөө стратеги боловсруулад батлаад тэгээд одоо үйл ажиллагаа явуулдаг тийм. Тэгэхээр энэ дээр болохоор яг туз бас маш үүрэг том үүрэг барилсалтай оролцдог. Yeah, and again, going to the previous presentation, I would highlight here the word risk. Yeah, that obviously in setting the strategy, also the risks management needs to be challenged that they understand the risk and the risks are properly managed again in the long run. За тэгэхээр яг өмнөх юугаар ирсэн ажлын удирдлагатай холбоотойгоор яг туз маань бас яг энэ холбоотой үүрэг гүйцэтгэх. Тэгэхээр туз бол ерөөсөө эрсдлийг одоо тэгээ эрсдлийн удирдлагыг хянаж одоо удирдлага яг тухайн эрсдлийг хэрхэн удирдах чинь тэр болгон дээр нэг хяналт тавьж явдаг. Yeah, obviously also board needs to play about the risk very smart thing. Yeah, because we know that life is, as there was written, life is about the risks. Yeah, but what is important in this respect that board ensures the risks are properly understood and properly undertaken, yeah? Because no company can operate without engaging into risks. За тэгэхээр эрсдэл гэдэг зүйл маань болохоор өдөр тутам бидний амьдралд бол байнга тохиолдож байдаг. Тэгэхээр компаниуд бол эрсдлээс ангид бол үйл ажиллагаа явуулна гэдэг бол зүйл байхгүй. Тэгэхээр тиймд бол тузын гол үүрэг оройл маань юу гэхээр одоо удирдлагууд те компани удирдлагуудыг эрсдлийг ойлгож байгаа мó буюу манай компани учирч болох эрсдлүүдийг ойлгож байгаа мó буюу тэгээ энийг яг удирдах явуулж чадж байгаа мó гэдэг дээр бол яг хяналт авах нь бол маш чухал. Yeah. And just going into a bit more detail, obviously, let's say, so besides strategy, yeah, key role of the board is also to generally find, select, nominate, and approve CEO of the company that will be basically responsible for the day-to-day management of the company. За дараагийн одоо слайд дээр бид нар бол бас яг тузын өөрийн хариуцлага илүү дэлгэрэнгүй бас ярих юм аа. Тэгэхээр хамгийн эхлээд бол ер нь туз маань яг гүйцэтгэх захирлыг компани гүйцэтгэх захирлыг бол томилон тэгээд компани гүйцэтгэх захирал гэдэг маань болохоор яг компани бизнесийн одоо өдөр тутмын үйл ажиллагааг өдөртөн чиглүүлж явж байгаа юм хүн байна. Тэгэхээр энийг бол туз томилно. Yeah. Obviously, another important role is to appoint the auditor of the company, which ensures, let's say, that all the financial statements are of proper quality. За тэгэхээр дараагийн бас нэг тузын өөрийн хариуцлага маань гэхээр одоо компани одоо аудитор одоо аудит гэх компаниудыг бол бас шалгаруулж одоо сонгодог. Тэгэхээр энэ нь болохоор аудитын компаниуд маань болохоор яг компани одоо санхүүгийн одоо тайлангалын үйл явцыг бас хянаж явдаг юм байна. Yeah. Obviously important is also that board has oversight over compensation of CEO and overall compensation of the company. Approves some major transactions, and especially transactions where there can be conflicts of interest. За тэгэхээр тузын дараагийн бас нэг үүрэг маань юм болохоор одоо зөвхөн одоо гүйцэтгэх захирлын төдийгүй одоо компани нийт одоо цалин урамшууллын бодлогыг бас боловсруулж хэрэгжүүл тэнд хяналт тавих юм үүрэг үүсгэхтэй. Мөн бас их хэмжээний хилцэл ялангуяа одоо сонирхлын зөрчилтэй хилцлүүд дээр бас яг шийдвэр гаргаж хянаж явдаг. And obviously, let's say board finally provides oversight over finance, financial reporting, stakeholder relationships, yeah, and relationship with the shareholders,
because basically board reports to the shareholders and oversight over generally operating procedures and policy environment of the company. За тэгэхээр тузын басны дараагийн үйл ажиллагаа нь болохоор одоо тухайн одоо компани санхүүгийн тайлангуудын одоо хамгийн эцгийн одоо тайлангуудыг бол бас хянана. Гадагшаа тайлгнаж байгаа санхүүгийн тайлангуудыг бол хянана. Бас дээрс нь оролцогч талуудыг бол харилцааг бас авч явна. Гадаад одоо бусад байгууллагч юм уу те бусад оролцогч талуудтай харилцааг авч явдаг. Бас дээрс нь тууз маань өөрөө яг хувьцаа эзэмшигч цаашаа ажлаа тайлгадаг, хувьцаа эзэмшигчийг тайлгадаг болохоор хувьцаа эзэмшигчтэй холбоотой юм асуудлыг бас шийдвэрлэх юм өөрөөр оролцдог. Мөн хамгийн эцэст нь хэлэхэд бас тузын бас нэг өөр маань ихээр компани үйл ажиллагааны журам те холбогдох журмуудыг бас шинжлэх, хянах юм өөр байж байгаа. So going forward to let's say management team. So first of all, let's say what makes management team, let's say, effective. Yeah. So there is lots of these, like management team should be effective, efficient, and so on. So how to make it? За тэгэхээр дараагийн бидний ярих сэдв маань болохоор удирдлагын багийн талаар. Тэгэхээр яаж ер нь удирдлагын багийг те хэрхэн үр дүнтэй ажиллуулах юм бэ гэдэг талаар ярив. Obviously, as we said, like one of the important roles of the board of directors is to set and help to set and approve strategy of the company. Yeah. So in this role, management actually should execute on this agreed strategy. So means they are focused on execution of approved plan. Тэгэхээр тузын бас өөр хариуцлагыг буюу та бүхнээс сая ярьсан гол нэг өөр хариуцлага нь бол стратеги батлах тийм батлах юм өөрөг хариуцлага байдаг. Тэгэхээр яг энэ стратеги одоо батлах энэ үйл явцад болохоор удирдлага маань яаж оролцох вэ гэхээр удирдлага дээр батлагдсан стратегийг бол яг өдөр тутамдаа хэрэгжүүлээд ингээ явах юм. Well, in this respect, what does it mean? It means that not only, let's say, management and couple of, let's say, individuals understand what is the company strategy, but at the end of the day, they ensure that everybody, all employees and other stakeholders, including shareholders and other third parties, understand what is the strategy of the company. За энэ болохоор юу гэсэн үг вэ гэхээр удирдлага болоод тухайн одоо хэдэн хүн одоо бүлэг хүмүүс байж тээ удирдлага гэсэн бүлэг хүмүүс маань компани стратегийг тэд нар зөвхөн өөрсдөө ойлгож зогсохгүй компанийн бүх ажилчид те та бүхэн бүх ажилчид хувьцаа эзэмшигчид гэд бүгд тухайн компани стратегийг ойлгох ийм ойлгохыг бол хариуцж ажиллана. Yeah, and I would just like to really highlight this on one simple example. So I have been a consultant to one company where we have been doing, let's say, certain diagnostics. The first question when we had a management team there is, how well do you understand your strategy? За тэгэхээр энэ жишээ дуртахад бол бид нар бас нэг компани дээр бас бизнесийн зөвлөгөө үзүүлэх үйлчлэгийг хийжсэн. Тэгэхээр судалгааны асуулга явуулж ирсэн. Тэгэхээр энэ дээр бид нар хамгийн эхлээд бол компани удирдлагаас юу гэж асуудаг вэ гэхээр ер нь та нар тухайн одоо компанийнхаа стратегийг хэрхэн сайн ойлгож байна вэ гэж асуудаг. Well, basically I never understood, didn't expect that this will end up in such a heated discussion. Yeah, because obviously first some gentleman, he stood up and he said, we don't have a corporate strategy. To which CEO, he got angry, we just approved recently one. Yeah. So again, this tells you, it's not only tick box exercise that we have a strategy, but you have to understand it, and company needs to understand it. Тэгэхээр энэ саяны жишээн дээр бол ингээд дуртахад бол тухайн одоо жишээлбэл гүйцэтгэх захирал маань ч юм уу стратеги ойлгохгүй одоо зөвхөн за нэг юм батлагдсан одоо нэг юм байгаа гэдэг тэр нь яг юу юм бэ гэдгийг сайн ойлгоогүй юм одоо жишээнүүд байдаг. Тэгэхээр хамгийн гол нь бид энэ дээр юу онцолж хэлэх гээд байна гэхээр тухайн одоо зөвхөн стратеги гэдэг нэг зүйл бол цаасан дээр байх нь бол байхаасаа илүү тэрийг одоо тэ хэрхэн одоо бүгдээрээ ойлгож тэрийг хэрэгжүүлдэг юм байх нь бол чухал юм аа. Obviously, this is then translated into, let's say, certain framework, which is like, for example, organizational structure. Yeah, what does it mean? It means there are clear roles and responsibilities, and basically there is a clear accountability. So every individual in the company has clear accountability.
За тэгэхээр энэ бүхэн зөв маань бол ерөнхийдөө компани одоо байгууллагын одоо бодлого журамд бол одоо тусгагдсан байх хэрэгтэй. Тэгэхээр ингэснээр бол одоо хэн яг юу хийх нь те бүтцэн нь бол тодорхой. Тэгээ хамгийн гол нь хүн болгон хариуцлага яаж тооцох нь бас тодорхой юм байх хэрэгтэй. What is also very important that there is a certain, let's say, culture that we work as a one organization. So yes, it's about individuals, roles and responsibilities, accountability, but there must be also cross-team collaboration. Yeah? So there are not silos within the company, but we rather work towards the execution of one common goal. Тэгэхээр зөвхөн одоо хэн юу хийх вэ гэдгээ ингээд ялгаа заарлаад одоо дурам журамдаа оруулахаасаа гадна бас яг бид нар яг нэг одоо байгууллага шүү. Бид нар яг нэг зорилгын хэрэгжүүлэхийн төлөө явж байгаа ийм баг хамт олон шүү гэдэг ийм соёл одоо бүрдсэн байх нь бол маш чухал. Ингээд багаараа хамтран ажиллах те багаараа асуудлыг шийдэх гэсэн ийм соёл бол бүрдсэн байх нь байгууллагын маш чухал зүйл юм аа. And finally, this is then translated into certain standards, as you know, let's say policies, for example, risk management policy, operational guidelines, policy on various things, remuneration policy, yeah. За ингэснээр дараа одоо энэ гол юунууд маань компани засаглалын зүйлүүд маань стандарт болж дараа нь одоо бодлого журамд тусгаж өгдөг. Жишээлбэл эрсдлийн удирдлагын бодлого ч юм уу тий цалин урамшууллын бодлого гэх мэт энэ стандарт бодлогуудад бол тусгагдсан байдаг. And finally ends with, let's say, certain performance management, this cycle, yeah, where we are looking basically how we are executing on our strategy. За тэгэхээр хамгийн сүүлд нь одоо энэ гол нь энэ стратегийн одоо үе шатуудыг яриад байна шүү дээ тий. Стратеги эхлээд батлаад хэрэгжүүлээд тэр нь одоо тухайн стратегиг хэрэгжүүлэхийн тулд одоо энэ тавьсан зорилтуудаа яаж одоо тухайн компани хэрэгжүүлэхэд тэрийг нөгөө нэг бодлого журамдаа тусгаж өгөөд тий. Ингэснийхаа дараа хэрэгжүүлснийхаа дараа хамгийн сүүлийн одоо энэ үе шат маань болохоор буцаад энэ стратегийн хэрэгжилтийг бол үнэлэх тий. Хэрхэн бид нар энэ стратегийг хэрэгжүүлэх гэдгийг үнэлэх юм үе шат байдаг. When we are basically also looking at reporting, yeah, I mean, always you should have in mind that the highest basically body of every company is the shareholders, or let's say owners of the company, yeah. За компани одоо энэ бүтцийг одоо энд харуулж байна. Тэгэхээр компани бол хамгийн одоо дээд ирэх бүрх одоо ирэх байх дээд байгаль маань бол ямар ч байсан одоо хувьцаа эзэмшигчтэй байдаг. So board of directors, which is providing oversight of the company, is reporting to the shareholders meeting. За тэгэхээр тууз гэдэг маань болохоор компани үйл ажиллагааг хянаад буцаад болохоор тэр хувьцаа эзэмшигчтэй бол тайлгнаж байдаг. Management team is obviously accountable to board of directors, and generally there is also a lot of role of internal audit, which is reporting to the board of directors and provides, assurance to board of directors on certain aspects of the operation of the company. За тэгэхээр компани удирдлага бол яг нөгөө бизнесийн үйл ажиллагаа явуулаад буцаад тууздаа бол тайлгадаг. Бас дотоод аудитын газар маань болохоор компани одоо үйл ажиллагааны хяналт шалгалт хийгээд тухайн одоо компани үйл ажиллагааны ямар нэгэн асуудалгүй байгаа гэдгийг бол хянаж шалгаад буцаад энийг бол бас тууздаа тайлгадаг ийм бүтцтэй байдаг. So obviously, let's say within management team there are several important people. Yeah. And let me start with CEO, Chief Executive Officer. За тэгэхээр удирдлагын багт бол хэд хэдэн чухал одоо албан тушаал байдаг. Тэгээд юуны хамгийн эхлээд бол ер нь гүйцэтгэх захирлын талаар яриа. Generally, CEO should lead the company by developing and leading approval of the strategy and ensuring that his team and other employees are executing on this strategy. За тэгэхээр ерөнхийдөө бол гүйцэтгэх захирал маань болохоор компанийг ерөнхийд нь удирдаад тухайн компани одоо стратеги боловсруулалтыг бол бас удирдах яваад тэгээд тухайн стратегийг бол тухайн компани ажилчидтэй хэрхэн хэрэгжүүлж байгаа гэдгийг бол хянаж удирдах стратеги хэрэгжүүлэхийн үйл ажиллагааг бол удирдах явдаг. So again, so you should look at him that he is ultimately
responsible for the management team's performance, risk management, and business performance of the company, and achieving strategy, objectives of the strategy. Yeah? За тэгэхээр гүйцэтгэх үйл захирал маань болохоор яг удирдлагын багийн одоо гүйцэтгэл, бизнесийн гүйцэтгэл, бас яг стратегийн зорилтуудыг хэрхэн хэрэгжүүлэх энэ асуудлуудыг бол яг бүр хариуцж явдаг юм хүн байгаа. Yeah, obviously there are very many different management styles of CEOs, you can see, but at the end of the day, objective should lead to the fact that the objectives of the company are being met. За тэгэхээр бас нөгөө компаниуд бол маш олон төрлийн одоо стилтэй ч юм уу те удирдах арга барил нь өөр байдаг юм олон CEO-нууд бол байдаг. Гэхдээ бол эцсүүлдээ бол гүйцэтгэх захирлын гол үүрэг бол яг тухайн одоо зорилттой хүрэх одоо энэ ажлыг гол хариуцж явах нь бол яг гүйцэтгэх захирлын үүрэг. Yeah, and we were also asked, let's say, to a bit describe CFO and CEO. But instead of going, let's say, into kind of definitions which you can see, very important aspect of CFO is not only that, let's say, ensuring that we have proper accounting, yeah, but it's rather financial management of the company, so providing also financial insights on business operations. За тэгэхээр одоо дараагийн хоёр гол албан тушаал нөгөө орж ийн. Тэгэхээр хамгийн эхлээд бол яг энэ одоо CFO буюу одоо санхүү хариуцсан захирал гэдэг юм албан тушаал байдаг. Тэгэхээр санхүү хариуцсан захирал гэдэг нь маань болохоор яг зөвхөн одоо компани одоо эхлэн бат бүртгэлээ зохистой хувь зөрмийн загвар хийж гинөө гэдгийг хянахаасаа бас гадна одоо тухайн санхүүгийн одоо удирдлагыг авч хэрэгжүүлэхтэй ийм бас нэг гол үүрэг хариуцлагатай байдаг. Yeah. So basically, for example, let's say good CFO will also not, let's say, have obviously proper accounting in place, but also, let's say, provide insights. For example, let's say our inventory is rising and challenging the business. Why the inventory is rising, or why, for example, we have lots of overdue receivables and so on. Yeah. So it's overall financial management. Don't think only about accounting. Think of financial management of the company. За тэгэхээр одоо санхүү хариуцсан захирал маань болохоор яг саний гэсэн зөвхөн одоо нэгтлэн бод бүртгэлийг бол хариуцаасаа гадна одоо санхүүгийн одоо удирдлага гэдэг зүйлийг бас яг бүрэн утгаар нь хэрэгжүүлэх ийм өөр харилцагтай байдаг. Одоо жишээлбэл манай одоо бараа материал өсөөд байна. Яагаад энэ бараа материал өсөөд байгаа юм те? Энд дээр яг нэг санхүүгийн нүдээр ч юм уу те? Санхүүгийн одоо тухайн яг мэргэжлийн одоо нүдээр хараад энэ дээрээ болох ингээд зөвлөгөө өгөөд тухайн одоо яг санхүүгийн компани ерөнхий санхүүг одоо ингэж удирдах явах ийм гол үүрэгтэй. Yeah, and on the other hand, let's say COO or Chief Operating Officer ensures that operations of the company are running properly on daily basis, and again challenges and tries to improve these operations. Yeah, so looks into inside what can we do better. За дараагийн одоо гол алхах түвшин нь болохоор COO буюу нөгөө үйл ажиллагаа хариуцсан захирал гэдэг юм албан тушаал байгаа. Тэгэхээр энэ хүн маань болохоор юу хийдэг вэ гэхээр яг компани бизнесийн өдөр тутмын үйл ажиллагаа бол яг зохистой түвшинд явагдаж байна уу буюу тэгээ бид нар яг энэ үйл ажиллагаагаа сайжруулахын тулд юу илүү сайн хийж болох вэ? Яаж сайжруулах вэ гэдэг дээр бол илүү анхаарч ажилладаг юм хүн байгаа. So for example, let's say in your case, how can we improve logistics? Yeah, there is now difficult situation with logistics. So what can we do? Are there any ideas? And lead company to execution from the operations point of view in the long run. За тэгэхээр одоо жишээ дурдах юм бол одоо жишээлбэл нөгөө ковид гэдэг нөгөө яг нөгөө логистикийн асуудлууд одоо жишээлбэл хэд их нэлээд тулгамдж байна. Тэгэхээр яг энэтэй холбоотойгоо жишээлбэл яг худалдааны бизнес ч юм уу энэ компаниуд бид нар яг юу хийж болох вэ гэдэг талаар одоо тэгээд үнэлт илүү ажиллах те яаж энэ үйл ажиллагаагаа сайжруулах вэ? Ингэж үйл ажиллагаагаа сайжруулснараа бид нар яаж одоо урт хугацаанд яг бизнесээ яаж авч явах вэ гэдэг талаар шийдвэр гаргаад явдаг юм байна. Finally, we want to spend just a couple of minutes to on ESG. Yeah, this is very well known. Let's say now becoming a trend, less of a bit in Mongolia. But when you look at this, it has three aspects. Yeah,
За тэгэхээр бид нар хамгийн сүүлд ярих зүйл маань болохоор яг ESG-ийн талаар ярих юм байна. Тэгэхээр энэ ESG гэдэг зүйл болохоор одоо дэлхийд дахин сүүлийн үед нэлээд тренд болж байгаа юм сэдв байгаа. Тэгээд энэ болохоор яг юм гурван одоо зүйлээс бүрддэг. ESG гэсэн гурван зүйлээс бүрддэг. So what is very often today highlighted is this E, yeah, environment, and let's say climate change, and how companies can behave in this respect, and how to contribute to better environment in the world. Yeah. So this is one aspect which is very often kind of, let's say, presented as this is an ESG, but this is one of the aspects of ESG. За тэгэхээр энэ ESG гэсэн гурван хүчин зүйл хамгийн ихний зүйл нь E болох одоо environment буюу одоо байгаль орчин гэсэн ийм одоо хүчин зүйл байгаа. Тэгэхээр энэ маань юу вэ гэхээр яг одоо цаг уурын өөрчлөлт, одоо сүүлийн үед ярьж байгаа цаг уурын өөрчлөлт, энэтэй байгаль орчинд одоо ээлтэй үйл ажиллагаа явуулах тийм компани яаж одоо байгаль орчинд ээлтэй үйл ажиллагаа явуулах энэ талаар яаж хувь нэмрээ оруулах энэ чиглэлийг авч үздэг. Actually, when you sometimes look at it, lots of people say that ESG should start with G. Yeah, because if there is no proper governance, and this is again the role of the board and management team to lead company in all these respects. Yeah, so governance is also a very important part of ESG. За тэгэхээр заримдаа хүмүүс байна болохоор ESG гэдэг зүйл маань болохоор G гэдэг нь бол маш чухал одоо өөрөөхтэй байх ёстой гэж үздэг. Тэгэхээр яагаад вэ гэхээр яг тухайн одоо компани байгаль орчинд ээлтэй тийм хувь нэмрээ оруулах, ээлтэй бизнес эрхлэх ингийн тулд тухайн компани одоо тууз, тухайн компани удирдлага бол маш чухал үүрэг оролттой оролцдог. Тухайн компани одоо бизнесийг чиглүүлэхийн тулд тухайн компани яг байгаль орчинд ээлтэй үйл ажиллагаа явуулж явах энийг ингийн тулд хамгийн гол нь засаглал бол маш ESG дээр бол маш чухал зүйл юм аа. Yeah, and somewhere in the middle, it's a social aspect. Yeah, so let's also don't forget about that. Yeah, so very often ESG equals kind of this E, environment, climate change. But please think about this in the wider aspects, and that it generally starts from the top of the company, where directors, shareholders, management push this. Yeah, so they have to really embrace this. If you don't embrace it, it's generally going to be fake. За дараагийн нэг S гэдэг нь болохоор яг нийгэмтэй холбоотой тийм тухайн одоо компани одоо нийгэмд одоо хэрэг өөр нөлөөлөх ямар одоо нөлөө үзүүлж байгаатай холбоотой S гэсэн юм өсөв байгаа. Тэгэхээр сая бид нар бас ярьлаа нэг байгаль орчин ESG гэдэг нь болохоор энэ гурван хэсгээс бүрдсэн хамгийн ихэд E нь болохоор яг байгаль орчин гэдэг талаасаа тийм компани байгаль орчинд ээлтэй үйл ажиллагаа явуулах гэдэг талаасаа G гэдэг нь болохоор яг тухайн удирдлага компаниг яг илүү нөгөө удирдлага чиглүүлж яг тэрлүү нь одоо ингэж түлхэц болох гол үүргийг гүйцэтгэдэг юм байна. Yeah, and obviously, let's say because of all these various aspects like climate change, certain social cohesion, there is lots of discussion about supply chains, which is, I guess, very important for you. It has impact, ESG, whether you like it or not, in the long run, will impact everybody. Yeah. За тэгэхээр бид нар яг сая ярьлаа ESG гэдэг одоо гурван зүйлд бол юу ордог гэдэг хэлээ. Цаг агаар, цаг уурын өөрчлөлт ч юм уу, тэг яг нийгэмтэй холбоотой бас яг нөгөө нийлүүлэлтийн сүлжээнд гарч байгаа асуудлууд ч юм уу. Энэ бүхэн яг энэ ESG гэдэг зүйл рүү бол яг бүтэл хэсэг болж орж байгаа маа. Тэгэхээр ESG бол ер нь та бүхэн одоо ер нь бол дуртай ер нь хэлж энэ дуртай дургуйч гэсэн тийм яг ESG гэдэг бол зүйл маань болохоор та бүхний бизнес бол нөлөөлж явна. Нөлөөлөд угаасаа эхэлцээ. But this is why ESG must start with G, because if company doesn't look at own strategy, and how needs to transform in the future, you can't let's say very well understand ESG and what impact it is going to have on your company. За тэгэхээр яагаад би нөгөө энэ ESG гэдэг зүйл G-гээс буюу нөгөө corporate компани засаглалаас эхлэх ёстой юм бэ гэж хэлээд байгаа юм бэ гэхээр компани засаглал буюу тухайн одоо компани тууз удирдлагууд
компани стратегийг тогтоож одоо боловсруулж тодорхойлдог тийм стратегийг тодорхойлдог. Ингэж тодорхойлохдоо болохоор яг энэ ESG гэсэн нэг хүчин зүйлүүдийг авч үзээд одоо тухайн одоо ирээдүйд бид одоо дэлхийн одоо тий өөрчлөгдөж байна. Тэгэхээр энэ ирээдүйд өөрчлөгдөж байгаа энэ өөрчлөлтөнд бид нар яаж тэр чиглэсэн одоо тийм стратеги боловсруулах вэ гэдэг дээр болохоор тэгээд мөн бас ESG яаж бид нарт манай бизнес нөлөөлөх вэ гэдэг бүх зүйлийг бол ер нь харгалзан үзэж стратеги боловсруулдаг. Тэгэхээр яг эндээс бол яг нөгөө ESG гэдэг маань зүйлийг бол харгалзан үзэхээр бол хамгийн гол нь G гэдэг одоо компани засаглал удирдлагуудын одоо үүрэг ороолыг маш их чухал үүрэгтэй байна. Yeah, you can think, for example, let's say you are just a retailer, yeah? But whether you like it or not, you are also, let's say, impacted by this, or going to be impacted by this, because consumer behavior is changing, yeah? Younger generation demands different things, supply chain is changing, yeah? And climate change is, for example, let's say, impacting where food is going to be grown, where maybe cotton can be grown for the clothes and so on. So whether you like it or not, it's going to impact everybody. За тэгэхээр энийг бол яг одоо дуртай дургу ч гэсэн яг нэг дуртай дургу жоо хоёрыг хүн болгонд яг ямар ч байсан нөлөөлнө гэдэг зүйлийг маш сайн онцолж хэлээд байна л да. Энэ бол биднэрт яг нөлөөлнө. Ягаад гэвэл тухайн одоо цаг үетэй холбоотойгоор одоо хүний одоо үе солигдож байна тийм дараа дараагийн үе гарч ирж байна. Тэд нар манаас өөрийн гэсэн үзэл бодолтой өөр чиг хандлагатай байна. Дээрээс нь цаг үеийн өөрчлөлт гэдэг зүйл маань дэлхийд дахинд бас аль хэдийн одоо нөлөөлөд эхэлсэн байна. Нийгэмлэлтийн сүлжээнд маш их олон өөрчлөлтүүд гарч байна. Одоо хүнсний хангамжтай хүнсний асуудал дээр бас маш олон өөрчлөлтүүд гарч байна. Яг энэ болгоно нь болохоор яг энэ ESG гэдэг зүйлтэй холбоотой болохоор энэ яг энийг та бүхэн яг бизнесийнхаа үйл ажиллагаантай яг харгалзаад те авч үзээд бодолцож үзэх бол маш их шаардлагатай ингээд толгомдож байгаа зүйл болоод байгаамаа. Anyway, thank you very much for your patience and that you have been listening. And if you can just think of governance in really simple terms, just think of it as a framework that should really ensure that as your company is successful for so many years, it's going to be even more successful for even more years. Thank you very much. За ингээд та бүхэн анхаарлаа хандуулж сонссонд баярлалаа. Тэгээд эцэст нь ингэж хэлэхэд бол өнөөдөр бид нар компани засаглалын талаар ярьсан. Компани засаглалыг инженеэр та бүхэн ингэж бодоорой гэж байна. Одоо компаниг урт хугацаанд амжилттай үйл ажиллагаа явуулахад одоо шаардлагатай тийм одоо тогтолцоо гэж ойлгож байна. За баярлалаа. Эхлээс асуух асуулт авъя. Ахгүй тий. За баярлалаа. Одоо харин дараагийн хэлхлийг та бүхэнд танилцуулъя. Нийгэм эдийн засгийн байдал ирээдүйд төлөв хандлага сэдвээр Монгол Улсын их сургуулийн багш эдийн засгийн ухааны доктор профессор Хашчулуун таныг эхлээд танилцуулна юм тайсан дээр урьж байна. Та бүхэнд бол бас ийм одоо мэдээлэл бэлдсэн байгаа. Тэгэхээр бол ерөнхийдөө нийгэм эдийн засгийн байдал хандлага гэж ойлгож байна. Тэгэхээр бол эхлээд бид нэр эдийн засгийн хувьд бол хаана байна гэдгийг бол эргээд нэг хараад байна. Тэгэхээр бол COVID-19 манай эдийн засаг бол нэлээд хүчтэй зөвхөлт авсан. Ерөнхийдөө ойрын 30 жил бол байгаагүй юм зөвхөлтөнд орсон. Тэгээд ерөнхийдөө бол хамгийн сүүлийн эдийн засгийн тоо харахад бол энэ бол нэг удирдлаар эдийн засгийн өсөлтийг харуулсан байгаа. Гонхын цаг нь бол тэг. Тэгэхээр бол бид нар бол нодлон 20 онд бол нэлээд хүчтэй хямарсан. Дээрээс нь болохоор бол одоо бол буцаад ер нь бол эрчимтэй хямарч ийн гэж хэлж болох. Тэгэхээр бол нодлонгийн нэгдүгээр удирдлын юу бол яг төр зүрийн тийм өсөлт байснуудаа гэж хэлэх байна. Тэгэхээр бол ерөнхийдөө бид нар өсөлтөөр аваад үзэх юм бол энэ чинь бол бид нар 19 оны түвшиндээ хүртэл очиагүй явж байгаа гэсэн үгтэй. Тэгээд энэ одоо
Сүүлийн энэ жилийн хувьд бол бас л хасах руу ерөнхийдөө орох байх гэсэн хүлээлттэй бий болчихлоо. Эдийн засгийн өсөлтийн хувьд. Тэгээ Монгол банкны тооцоогоор бол ковидын нөлөө бол манай эдийн засгийг бол 2 жилээр ухраасан гэж тооцоо хийсэн байсан. Одоогийн байдаг анх юм бол 2 биш 3 жилээр гэж одоо хийх байхаа гэж бодож байна. За яг ер нь бол өдний хүртэл явсан гэж замаа харахад бол бид нар бол дотоодын нийт бүтээгдэхүүн энийг бол нөгөө доллараар хэмжсэн. Энийг бол нэрсний хөрвөөр нь буюу оны үнээр нь хэмжээд тухайн үеийн долларын ханшаар нь хөрвүүлсэн байдлаар тооцох юм бол ийм байдлаар манай эдийн засаг бол ингээд доллараар өсч ирсэн. Яг одоохондоо бол 14 тэрбум долларын наан цаанд яваад байна л да. Бат төргийн бооролттой өсөлттэй байна. Яг 10 онтой харьцуулахад бол доллараар бол 40% өссөн гэж хэлнэ. Яг нэрсэн төр мөргөөр бол жоохон илүү өөр тон гардаг. За тэгээ яг эдийн засгийн өсөлтийг аваад үзэхээр бол өнгөрсөн хугацаанд бол бид нар 2008 онд бол нэлээд одоо хүчтэй дэлхийн хамрал байхад бол 1.3-аар унжирсан бол одоо бол тэрнээс илүү байдлаар унаад байна л да. Бараг 3-4-5 дахин илүү хүчтэй унж байна. Энэ бол яг та бүхэнд бас мэдэрч байгаа гэж бодож байна. Дундуур нь бол манай эдийн засгийн өсөлт өндөр байсан юм он жилүүд бол байсан. Тухайн жилдээ ингээд нийт ингээд өнгөөр авахаар бол Монгол улс бол одоо хөгжиж байгаа орнуудын дотор хамгийн хурцтай өсөж байгаа 6 одоо орны тоонд орсон байдгийг. Нэг хүн ногт торлохоор ингээд аваад үзэхээр бол ерөнхийдөө бол манайх бол нэг хөгжиж байгаа орнуудын дундаж түвшинд бол ерөнхийдөө оцсон гэж хэлж байна. Тийм учраас бол тийм их ядуу юм уу ядуу зүдүү гэж бас ярьж болохгүй. Нэг дундаж орлоготой одоо юм хөгжиж байгаа орн байна гэж хэлж болно. Нэг хүн ногт орлого ойролцоогоор $4,000 орчим байгаад байгаа. Тэгэхээр бол манайхын Молдова, Киргиз улсуудаас том эдийн засгтай болсон байгаа. За зүүн Европын орнуудтай харьцуулсан ийм судалгаа байдгийн. За энэ бол манай улс нэг хүн ногт орлого нь худалдаа авах чадвараар ингээд жигэнсэн ийм тооцоо байдгийн. Энэгээр бол харахад бол манай 2018 оны түвшинд болохоор бол энэ зүүн Европын зарим орнуудын түвшинд бол бас очсон байна гэдэг нь харагдаж байгаа. Энэ бол яг нэг долларын ханш худалдаа авах чадвараас бас нэлээд шалтгаалдаг юм л да. За тэгээд манай одоогийн эдийн засгийн байдал яг Монгол улс яг юунаас орлого олох юм бэ гэж ярих юм бол жилийн орлогыг бол бид нар дотоодын нийт бүтээгдэхүүнээр тооцдог. Тэгэхээр компаниар ярих юм бол жилийн борлуулалт гэсэн үгтэй. Тэгээд яг юу борлуулалт юм бэ гэж аваад үзэх юм бол хөдөө аж ахуйн бүтээгдэхүүнээс бол орлогынхаа нэг 10% авдаг. Уул уурхаас 24% авдаг. Аж үйлдвэр бол 10, худалдааваас 16%. Тэгээд ингээд аваад үзэхээр яг Монголын эдийн засаг одоо яг ноён нуруу нь юу юм бэ гэж хүн асуух юм бол ерөөсөө энэ дөрөв байгаа гэж ойлгож байна. Энэ дөрөв юмас бүрддэг. Аж үйлдвэр нь бол арай бага хувьтай. Бус нь болохоор одоо ингээд ийм л одоо эдийн засаг тэгээд худалдаа гэдэг нь бол танаар харж байгаа. Манай эдийн засгийн аюул том хэсэг болоод болсон гэж ойлгож байна. Тэгээд худалдаанаас гадна үйлчлэгээний бусад салбарууд буюу тээвэр, үйл хөдлөлт, холбоо, санхүү бүгдээрээ бол нэлээд өсөлттэй байгаа. Тэгэхээр манай эдийн засгийн тийм байдал шин чанар нь нэгж өөрчлөгдөж байна. Тэгэхээр өнгөрсөн 10 жилд яаж одоо өөрчлөгдсөн бэ гэдэг аваад үзэхээр бол яг энэ саяын бүтцийг бол 2008 онтой харьцуулаад 8 оныхын цэнхэр өнгөтэй 18 оных нь бол энэ улбар сар өнгөтэй ингэж болгоход бол өнгөрсөн хугацаанд бол эдийн засагт одоо орлогот энэ хөдөө аж ахуйн эзлэх хувь нь их багассан байдгийг нь харагдж байгаа. Нөгөө талаас бол уул уурхайн хувь маш их тэлсэн. Тэгээ боловсруулалт бол харьцангуй бол бас өссөн. Тэгээ сүүлийн үед бол барилга их нэмэгдээд байна. Худалдаа бол улам өссөн байна гэдг нь харагдж байгаа. За тэгээд дараа нь бол санхүүгийн зуршлал, үйл хөдлөх хөрөнгө одоо ийм салбаруудын өсөлтүүд их өндөр байна гэдг нь харагдж байгаа. Тэгэхээр энэ бол манай одоо 10 жилийн дүр зураг нь бол ингэж авч байна. Тэгэхээр бол бид нар яг 10 жилээр харьцангуй оюутан хугацаа ч гэсэн энэ хугацаанд дотор манай эдийн засаг бол нэлээд өөрчлөгдөж байна гэж хэлж болно. Хөдөө аж ахуйн хувь нь бол харьцангуй буураад яг абсолют дүнгээрээ бол туйлын хэмжээгээрээ бол буураад үлдээ. Тэгэхээр нөгөө хэд нь бол илүү өсөж байна гэсэн. Тэгэхээр хөдөө аж ахуйн хувь нь буурч баг зэрэг бол боловсруулах аж үйлдвэр өссөн байна. Худалдаа үйлчлэгээ санхүү барилга бол их хүчтэй өсчээ гэж бид хэлж болно. Энэ бол тэгэхээр илүү нэг жилийн биш жоохон урт хугацаагаар харах юм бол ийм өөрчлөлт гарч байна. За энэ өөрчлөлтүүд бол нэг уул уурхай их том
үүргийг үзсэн уулуурын дотор бол ерөнхийдөө бол 2 хүн бараад бас их хүчтэй нөлөөлж байгаа. This нүүрс 2. Бус нь бол байгальтай тэгэхээр тэр бол тийм хувийн бол өндөр биш гэж хэлж болно. Тэгэхээр бол манай энэ хоёроор ялангуяа тийм экспорт чиглэсэн эдийн засагтай бол болсон гэж хэлж болно. Ерөнхийдөө улс орнууд бол тэгжил одоо хөгждөг л дээ. За ингээд аваад үзэхээр тэр уулуурхайн хувийг өсөлт бол гэсэн 2008-9 оноос гэж хэлж болно. Тэр хүртэл бол зах зээлийн ханш бол нэг уулуурхайн бүтээгдэхүүний хувьд бол их доогуур байсан учраас төдийлөн Монголын баялаг маялаг ерөөсөө сонирхдаг хөрөнгө оруулагч байгаагүй. Энэ нь тэгэхээр 2001 оноос хойш бол айлбар ингээд нөгөө төв эдийн өсснөөр бол Монгол бол одоо тийм сонирхолтой болж ирсэн. За тэгээд энэ бол 2007-8 онууд бол ингээд их одоо сонирхлыг татаж олон жилийн компаниуд бол орж ирсэн. Эдгээр бол уулуурхай болон санхүүгийнхэн байгаа. Эдгээрээс бол зарим бусаад бас гарцсан гэж хэлэх ёстой. Тэгээд энэгээр бол нөгөө одоо яг бид нар том мега төслийн үед орлоо гэж одоо дүгнэдэг. Тэгээд ерөнхийдөө онцлог гэвэл энэ том төслүүд бол дийлэнх нь дандаа хувийн хвшлих байсан. Сүүлдээ улсын бол бас гарч ирсэн. Энэ бол тэгэхээр бол одоо энэ баригдаж байгаа байдлууд юунууд нь асар том хүнтэй ерөөсөө усгүй, замгүй, тоггүй гадар ийм том төслүүдийг бол барьж ирсэн. Өөрөө бол эдийн засагт бол одоо их том төлөвлөж үзүүлсэн. За тэгээд яг миний бас өөрөө хийсэн судалгаа байдгийн энэ бол бид нар нөгөө Монгол улс яг экспортыг ямар бараанд давуу талтай байдгийг бэ гэдгийг судалж болдог л доо. Энэ бол 12 оны тон дээр судалсан байдгийн. Гэхдээ одоо бол зарчмын үед бол нэг өөрчлөлт байхгүй. Ерөөсөө Монголоос гаргаж болох бараа бол ийм 4 төрлийг гэж гарсан. Энэ болохоор бол металл бүдэл, зэс, түр шатхан алтны экспорт. Бус нь бол ерөнхийдөө манай экспортын хувьд бол ямар ч тэр үеийн одоо тоо баримтаар бол одоо экспортын давуу тал юм уу өөрчлөлт чадвар байна гэж дүгнэхийн ямар ч боломжгүй байна л хэлмэдээ. Одоо яг жоохон өөрчлөгдөж байна. За дэсээс ярих юм бол дэсийн хувьд бол бид нар бол одоо гол экспортлогч улсуудын тоонд ороод байгаа. Дэлхийн 10 дугаар арай ороогүй дэсээр гэхдээ энэ ойртоод байгаа. Тэгэхээр энэ бол манай улсын нийт дэсийн олборлолтын хэмжээ. Энэ бол жоохон хоцроод явж байгаа төлөвлөгөөнөөс голдог корона бус юмнууд нөлөөлсөн. За тэгэхээр бол энэ цэнхэр нь болохоор эрдэнтийн олборлолт. Эрдэнтийн олборлолт бол ерөнхийдөө ийм тогтмол харьцангуй тогтмол байдгийн. Тэгээд ер нь цааш ч гэсэн тогтмол байна. 2030-40 он хүртэл бол ингээд ийм түвшиндээ явахаар байна. Энэ бол одоохондоо ашиглалтанд ороогүй гэхдээ нэлээд бэлдсэн байсан төсөл энэ бол цагаан зураг маркийн төсөл байна. Одоо бол нөгөө энэ бол 13 оноос хойш ашиглалтанд орсон оюун толгой хэсэг байгаа. Тэгээд гүнийх нь болохоор энэ байгаа. Тэгээд гүнийх нь одоо ашиглалтанд одоохон ороогүй. Яг төлөвлөгөөгөөр 20 онд байсан. Тэгээд одоо бол нэг энэ жилийн сүүлээр юм уу эх жилд орно гэдэг тэгээд одоо төлөвлөж байгаа. Тийм том төсөл байгаа. Тэгээд энэ бол яг та нар өөрснөө оюун толгойн дээр очсон байж бас мэдсэн байх. Энэ бол ийм Улаанбаатарын тал шиг ийм том асар том одоо ажилтны хүнд ажилтны уурхайн одоо ийм цогцолбор ийм том байдаг юм аа. Тэгээд энийг бол одоо босгож байгаа. Оюун толгойн хувьд бол дотроо бол хэд хэдэн том хэсэгтэй байдгийн. Үйлдвэр нь тэгээд бодлуурын хэсэг нь гол нь бол уурхай. Гэхдээ уурхай нь бол гадаад доор байдгийн. Онцлог нь. Тэгээд ягаад гадаад доор байдгийг гэхээр ийм байдгийн. Та нар бол мэдж байгаа. Тэгээд оюун толгой гэж яг нэг юм биш. 3 4 ер нь 5 хэсгээс бараг бүрддэг юм. Тэгээд энэ дээр болохоор одоо 3-ыг харуулсан байна. Яг одоо ашиглалтанд орсон байгаа уурхай нь бол энэ байгаа. Энэний дээр нь бол ингэ сая нөгөө бидний зургаар хавдаг үйлдвэр нь энэ хавьд ингэж байж байгаа. Тэгээд энэ бол яг энэ чигээр ашиглах юм бол яг ашиглаж болно. Харьцангуй зарлалтай хэсэг нь. Тэгээ энэ бол ингээд нэг 30-40 жилийн нөөц бол байгаа гэж үздэг. Тэгээ явчих баг. Гол баялаг нь бол гэхдээ энд байгаа. Энэ бол хүний уурхайны хэсэг нь. Тэгээ яг геолог биш болохоор яг танаас зөв буруу юм одоо хийж чадахгүй. Миний ойлгосноор бол ер нь тийм том дэсийн судал байдаг юм шиг байгаа ингээд газрын гүнд ингээд явдаг. Тэр нь зарим газар ингээд дээшээ гараад ирдэг. Тэгээ энэ гараад ирж байгаа хэсэг нь энэ оюун толгой дээр таарч байгаа. Тэгээ энэ бол гол одоо хүний хэсэг. Тэгээд энэ бол
2 км-ийн гүнд байдгийг. 2 км-ийн гүнд байгаа учраас бол жирийн байдлаар хүмүүс доошоо очоод төр дээр юм нэг юмар ухаад олборлох гэсэн ойлголт байхгүй. Асар том одоо агаар мандлын даралт маралтууд агаарын өөрчлөлт мөрчлөлт ингээд бүх юм энд бол байгаа учраас энд бол дандаа олборлтыг роботууд хийн. Роботуудыг удирдах байгаа операторууд нь дээр сон. Энэ дотор болохоор ийм том ийм коридоруудыг хийж байгаа 200 км коридор. Одоо Улаанбаатарт метро барина гэдэг байгаа. Тэр метрог одоо барих уугүй гэдэг тэр чинь нэг 3 км-ийн коридор хийх уугүй гэдэг хүн хэрүүл болоод байгаа. Энэ чинь 200 км-ийг газрын доор бол ухсан байдгийг үжээ хийцэн байдгийг. Тэгэхээр бол тийм л одоо хайрцан боолт юм уу та. Тэгээ энэ дээр бол нөгөө роботууд нь ажилланаа. За ингээд энэ бол дараагийн оюут болгоод гэхдээ энэний бол хилцээр нь эхлэегүй. Тэгээд хийх юм бол одоо яаж одоо ашгаа хуваах уу, зардлаач хуваах уу гэдэг нь яг дараагийн ээлжийн бос баг. Тэгээд дараа нь энэ дөрвөн дээр байх төвшөө 1 2 ингээд байдгийг. Тэгээд оюут болгоо үйлдвэрлэлийн хувьд бол бүгдийг ингээд ашиглалтанд орох юм бол ийм хэмжээний олборлт хийж болно. Яг одоо бол бид нар яг энэгээр явж байгаа гэсэн үг. Энэ бол нөгөө одоо хүний уурхай биш одоо ил уурхай. Тэгээд яг одоо байгаа бидний байдал маань энэ байна. Тэгэхээр бол цаашаа бол ингээд одоо үйлдвэрлэл өсөх, борлуулалт өсөх боломжтой. Тэгээд ингээд цаашаа олон жил бас үргэлжлэнэ гэж хэлсэн. Энэ бол ерөнхийдөө бол оюут болгоны хувьд их бод юм байна. За Эрдэнэтийн хувьд бол яг манай одоо уламжлалт юу байгаа? Үйлдвэр байгаа. Тэгээд 11 сард бид тийш очсон л да. Яг одоогийн байдлаар бол зис хайрлах үйлдвэр, хаяглаас зис гарах жижиг үйлдвэр, бүхний хүчлийн үйлдвэрийн төсөлгээд ийм төслүүдийг бол хийхээр бэлдэж байгаа. Уул нь бол бид нэр наана хийх байсан. Гэхдээ сая нөгөө өнгөрсөн жил засгийн газар нөгөө айлуудын халалтыг улсаас даана гэдээ одоо эдгээр бэлдсэн байсан 800 тэрбум төгрөгийг хураагаад авцсан. Тэр нь байсан бол үйлдвэрүүдэд барих байсан. Тэгэхээр бол манайх бол бас л яг энэ бод дээр бол ерөнхийдөө тийм дандаа одоо халамж тал руугаа дамгайсан байгаа нэг тийм харамсалтай байгаа. Яг одоо бол Эрдмийн аж гэсэн одоо 2 үйлдвэр бий. Хувийг эдгээрээ бол дэс хайж хүчин чадлаараа бол Монгол улс дэлхийд 32-т бас орцсон байдгийг. Тийм учраас бол одоо манайхан зөвхөн түүхий идэгэл гадагшаа гаргадаг гэдэг одоо тийм яриа хүмүүсийн дунд байдаг. Үнэн хэрэг дээр бол бас тийм яриа бол биш ээ. За маркетинг төсөл бол одоогийн байдлаар бол ерөнхийдөө бол ийм байдалтай байгаа. Энэ бол хамгийн сүүлд олдсон зураг. Цагаан суурд орнгой. Гэхдээ бол санхүүжилт дээр бол зогссон байгаа. Тэгээ яг коронавигийн өмнө бол мөнгө босгох гэж үзсэн. Тэгээ тэр үед бол анжаагүй. Тэгээ яг дээрээс нь бол бас нөгөө өндөр маргаанууд бол гараад компаниуд бол жоохон мөнгө байсан байх гэж бодож байна. Тэгээд хэрвээ ингэж мөнгө босгох юм бол мөнгө нь бол нэг их бишээ 15 сая доллар орчим хэрэгтэй гэдгийг сонсч байсан. Тэгэхээр бол энэ том эсийн үйлдвэрүүд ашиглалтанд орно. Тэгээд зэс бол одоо ерөнхийдөө хамгийн дэлхийд эргэлттэй бараа болцсон байгаа юм. За яг зэсийн хувьд бол хэлэхэд яагаад хамгийн эргэлттэй бараа болж байгаа юм бэ гэхээр нөгөө захиргааны машин ерөөсөө бүх машинууд дэлхийд захиргаан руу шилжиж байгаа гол юм нь бол зэс байгаа дотор нь бол энгийн машинаас захиргаан машин 4 дахин их зэс ашигладаг учраас ялангуяа зэстэр бол эрэлт бол их сайн байгаа. Өөр бас энэ биедээ надны салхины хүч. За нүүрсний хувьд бол манай баригдсан ашиглалтанд орсон үйлдвэрүүд бол байгаа. Энэ бол нүүрсийн анхан шатны боловсруулалт хийдэг юм одоо үйлдвэрүүд. Тэгээд бид нар бол баригдаад бас 5-6 жил болцсон байгаа. Тэгэхээр манайх бол зөвхөн тийм түүхий дээр гаргадгүй зарим хувийн нь бол ингээд боловсруулалт хийгээд бас гаргадаг юм. Тэгээд энэ бол зэсийн хувьд 2006 онд бол ингээд хамгийн том экспорт хийгчдэг яваад бас нүүрсний хувьд юу байгаагүй. Монгол улс бол ихний 10-т ордоггүй байсан. 2015 онд бол ихний одоо 10 улс манай экспортлогч явдны хувьд бол төгсөн орсон гэж хэлж болно. Тэгээ одоо бол манай ганцхан зах зээл гэдэг хятадын зах зээл тэр нь бол их өрсөлдөөн ихтэй тийм зах зээл манайх бол яг нэг 20-30 сая тонн бараа гаргаж ийм зах зээлийн хувиа бол олсон байдгийг. Тэгээ одоо бол өрсөлдөлтөөр их шүүн орж ирж байна. Тэгээд манай өөрөө дотор бол бас тээвэрлэлтэй хийж чадахгүй байгаа учраас энэ дээр бол цаашаа яах вэ гэсэн тийм юм бий л дээ. Тэгэхээр бол
нүүрсний үйлдвэр бол манайх том хэд хэдэн үйлдвэр хийдэг 30 гаруй компани байдаг баг. Тэгээ томоос нь гэх юм бол энэ маркийн үйлдвэр байгаа, MMC-ийн үйлдвэр байгаа. Эдгээр бол одоо лав MMC-ийн бол 15 сая тонны хүчин чадалтай байдаг. Тэгээ яг нэг боловсруулсан нүүрс нь бол түүхийн нүүрсээс 2 дахин үнэтэй байдаг учраас ийм үйлдвэрүүд байдаг юм аа. За одоо бол яг юу бол баригдаж байгаа? Газрын тосны үйлдвэр. Газрын тосны үйлдвэр бол ерөнхийдөө ийм 4 том ийм хэсгээс бүрдэн. Тэрний нэг хэсгийнх нь фундаментын одоо зутгаж байгаа. Ер нь бол яг 17 онд бол шийдвэр нь гарсан, санхүүжилтээ олсон. Тэгээд 19 онд бол одоо гадаадын инженерүүд ирж угсартаа хийх хэрэгтэй байсан. Тэгээд коронавирус болж 2 жилээр хойшлсон учраас одоо ирсэн байгаа. Нодын ирээд ажилдаа орсон байгаа. Тэгээд яг ажилтны байр туслах дэд бүс бүгдийг нь бол ингээд бариад явж байгаа. Манай тал бол ингээд өөрөөсөө хамаарах дэд бүтсийн бүгдийг бариад дууссан гэж ярьж байгаа. Санхүүжилтийн бол нөгөө шүүмжлээд байгаа хөгжлийн банк нь бүгдийг гаргасан. Энэ үйлдвэрийн хувьд бол тэрбум долларын үнэтэй. Тэгээд дахиад нөгөө хийн хоолой биш нөгөө нефтийн газрын хоолой бас барихын төлөвлөгөө байгаа юм. Ямар ч юм бол энэний хүчин чадлын үйл 560 мянган 95-ын бензин 92-ыг хийхгүй шууд 95-ыг хийнэ гэж төлөвлөж байгаа. Тэгээд дизель түвш. Ерөнхийдөө бол манайд бол дизелийн хэрэглээ илүү байдаг. Энэ ч бас тийм байна. Арай шингэн газ бол гарна гэж байгаа. Боловсон хүчин бол бэлдэж байгаа. Тэгээд хоолой барих юм бол энэ дорнын газрын тосыг татах ийм судалгаа хийж байгаа. Тэр бол арай зүгээр судалгааны хэмжээнд явж байгаа. Тэгээд энэ үйлдвэр зориулж бол бүс тусгай хууль гаргасан байдаг. Газрын тосны үйлдвэрийн хууль гэж байдаг. Яг нь ер нь бол их тийм нийт төслүүдийг хийх юм бол их олон төсөл байдаг юм аа. Бүгдээрээ зарим нь хэрэгжин, зарим нь хэрэгжихгүй янз бүрийн юм байдаг. Одоо хэрэгжиж байгаа энэ оюун толгой байна. За эрдэнэс таавны толгой бол бас одоо янз бүрийн хийнэ гэж мөнгөө татсан байгаа л да. Хүмүүс зам бол айлмаар баригдаад байна. Хайгуулыг бол яг эрчимжүүлж байгаа тал бий. Засвал дээр бол удаан боловч бол яг бариад байгаа. За тэгээд бол өөр юм үзсэн байж бол миний түрүү хэлсэн нөгөө үйлдвэр байгаа. Нүүрс шинжлүүлэх төсөл бол одоохондоо явахгүй. Ер нь бол энэ бүгдээр манайд бол байгалийн түүхийд нь байгаа юм. Тэгээд туршилтаар бол зарим гаргаж үзчихсэн. Хий бол хэцүү юм байлээ нөгөө хийг нь гаргалаад гэсээр хийгийн дараа нь улаанбаатар гэсэн юм зах зээлд хүрэх одоо боломж байхгүй. Бидний дүүлэлт хүссэн. Энэ бол энэ юу төсөл байгаа. Хийг бол байгаа юм. Тэгээд тавталгаан цэцлэгийн станцыг бол одоо л барихтаа хилжил нь ерөөсө бүтэхгүй байна. Ийм маш удаан одоо байна. Энийг бол баригдчихсан. Тэгээд одоо хойшлуулчлаа. Тэгээд одоохондоо оронд нь бол аймгийн төвүүд дээр нэлээд олон аймгийн төвүүд дээр бол ийм халаалтын станцуудыг бол барина гэсэн төлөвлөгөөр орсон байна. За манай улсын хувьд бол экспортын хувьд бол та нар харж байгаа ба ерөнхийдөө бол манай сүүлийн жилүүдэд бол энэ цэнхэн бол экспорт ногоон импорт байгаа. Дандаа уулын худалдааны ашигтай гараад байгаа. Тэгээд бол голдуу уулын компьютер манайд гаргадаг. Импортын хувьд бол одоо яг эдийн засгийн байдгийг харуулдаг юм да импорт бол эдийн засаг сайн байвал импорт ихтэй байдаг. Яг 20 он 21 онд бол импорт бага байсан гэж хэлж байна. Одоо бол тэгээд ерөнхийдөө логистикийн хувьд гэсэн нэлээд хөндлөлттэй болчихлоо. Ямар ч юм бол өнгөрсөн хугацаанд бол 25 оноос хойш манай экспорт бол 7 дахин өссөн. Борлуулалт үйлчлэл гадаад борлуулалт бол одоо нэг тэрбум доллар байснаа 7 боллоо. Энэ жил бол 8-9 рүү орох байх. Тийм бараг 10 руу орох байх гэж би бас бодож байна. Энэ бол их сайн байгаа. Тэгээд импортын экспортын хувьд бол юу арга юм бэ гэдгийг бол та нар мэдэх баг. Гэхдээ бол зүгээр ингээд манай улс бол ийм хэмжээний нүүрс дэс хоёрыг бол гаргадаг. Энэ миний хэлдгээр энэ хоёр гол одоо манай экспортын байгаа. Бус нь бол газрын тос, төмрийн хөдөр, цайр. Тэгээд ноолор бол маш бага хувийг эзэлдэг. Бусад бараа бол бүрж байхгүй. Тийм учраас тэр одоо мах хүнс янз бүрийн юмнууд бол яг сонсогдол гоё. Тэгээс эдийн засгийн хувьд бол ашиглал бол багтай байдаг. За ингээд ийм экспорт бол манай хийж байгаа. Энэ бол яг төсөөлөл. Энэ жил бол эндээ хүрч чадахгүй тодорхой болчлоо. Дэсийн хувьд бол байдал гайгүй байна. За импортын хувьд бол манайх бол ийм бараа одоо импортлтын гаднаас бол
Энэ улсын хувьд бол тэгэхээр түргэн эдлгээтэй бараа, за тэгээ удаан эдлгээтэй бараа гэх нөгөө хөрвөх зурагт янз бүрийн юмнууд байгаа. Суудлын автомашин бол их одоо авдаг. Дэлхийд бол манай эднээс жижигхэн боловч одоо Японоос авдаг хуучин машин дээр бол манай дэлхийд 7-д ордог юм тооцоо байдаг. За тэгээд ажил үйлдвэр янз бүрийн орцууд авдаг юм. Яг Монгол үйлдвэрлэсэн гэдэг янз бүрийн тийм шошготой бараа байдаг. Тэрний бол нэгэн хувийн бол импортын эд анги байгаа. Барилгын материал импортлдог. Тэгээд ийс зүйл шатхуун хөрөнгө оруулалтын бүтээгдэхүүн тоног төхөөрөмж байгаа. За гойд бол бид нар өнгөрсөн хугацаанд бол ийм өнгөрсөн 10 жилд бол юу ч байгаагүй гойд бол дорн гой одоо дунд гой өмнө гой тэгээд хоосон газар байсан. Тэгээд ер нь бол 10 жилийн дотор бол ийм том хүнд ажил үйлдвэрүүд бүтсэн зохицолтор бол болсон байгаа. Энэ болохоор бол гурван одоо олон улсын стандарт, олон улсын зэрэглэлтэй гурван одоо онгоцны бодол байгаа. Энэ бол юуных байгаа. Хамбогдох. Тэгээд дараа нь болохоор бүх цахилгаан батгдсан байгаа, замууд нь баригдсан байгаа. Одоо төмөр зам нь бол энэ төмөр зам баригдаад дууссан. Энэ бол одоо ингээд энэ жил ажилтнаар орно гэдэг байгаа. Ийм том зохицолтор болсон байгаа. Ерөнхийдөө бол хэлийн гацаас бусд нь бол ингээд бэлэн болцсон. За төмөр замыг бол яг ер нь зүүн байнгийнх тэгээд гашуун сухад хоёр байдгийн. Тэгээд зүүн байнгийнх нь баригдаад дууссан. Одоо бол гашуун сухад баригдаж байгаа. Шин дээрээс нь бол жижигхэн нарийн сухатын зам гэж байдгийг. Одоо бол бас ханхын зам гэж хэлсэн. Бүгдээрээ бол экспортын чиглэлтэй ийм замууд байгаа. Энэ бол манай улсын засвар замын сүлжээ байгаа. Ерөнхийдөө бол энэ сүлжээ баригдаад дууссан гэж хэлж байна. Одоо нөлтөн бол энэ Баавалтай Баянгарын хооронд жижигхэн хэсэг бол дутуу байсан гэдэг энийг дууссан. Нэг мянганы замын төсөлгээд 20 жилийн өмнө бол энийг эхлүүлэхэд бол хүмүүс шоолж моолол баахан мөрөдөл ярьлаа гэсэн. Тэгээд яг баригдаад дууссан. Одоо бол зарим хэсгүүд бол жоохон хэсгүүд энэ хайд үлдсэн байна. Тэгээд цаашаа бол яг ингээд дэлхийн зах зээл рүү Азийн орнууд руу холбогдно. Ийм том бол ажил баригдсан. Энэ 20 жилийн бас хөдөлмөр гэж хэлж байна. Цаашдаа бол яг бус нутгийн хувьд бол ийм хөгжлийн янз бүрийн төлөвлөгөөнүүд бол байдгийн. Одоогийн байдлаар говийн төсөл бол ерөнхийдөө ажил үйлдвэр, хүнд ажил үйлдвэр, уул уурхай бүс болцсон байгаа. Тэгэхээр бол нефтийн үйлдвэр ингээд орон нутгад ашиглалтанд орохоор бол тэнд бол том химийн салбарын одоо төв болно. Бүх одоо түүхий одоо нэг power, plastic бол химийн хэм тэндээс гарч болно гэсэн. Улаанбаатар бол угаасаа худалдаа логистикийн төв. Тэгээд цаашаа бол ингэхүү байдлаар бол одоо улс орон хөгжиж байгаа гэж хэлж байна. За аялал жуулчлал дээр бол товчхон хэлэхэд бол онгоцны буудал ашиглалтанд орсон. Өмнөхөөс яг хүчин чадал нь бол нэмэгдсэн. За тэгээд бүх замнууд нь баригдсан. Хөрөнгө оруулалтын хувьд бол нийт одоо 20,000 он хүртэл гарсан хөрөнгө оруулалтын тооцоо бол энэ байна. Тэгэхээр эндээс бол дотоодын хөрөнгө оруулалт нь ногоон өнгөтэй, гадаадынхын шар өнгөтэй. Тэгэхээр бол манайх бол зарим хүмүүс бол гадаадын хөрөнгө оруулагчнууд бол нэлээд их дургүй байдаг. Үүний хэрэгээр гадаадын хөрөнгө оруулалт байхгүй бол манай хөрөнгө оруулалт бараг таван байхгүй болно гэж хэлж байна. Хадаас дээш байна. Тийм учраас бол гадаадын хөрөнгө оруулалт бол чухал байна. Бусад салбаруудад хийж байгаа хөрөнгө оруулалтыг аваад үзэхээр бол яг нь ер нь бол энэ улаан өнгөтэй нь юу вэ гэхээр худалдаа барилга байр байгаа. Тэгэхээр бол сүүлийн одоо 9 оноос 18 оны хооронд бол гол одоо хөрөнгө оруулалт бол юу руу явсан бэ гэхээр бол худалдаа руу тэгээ барилга руу. Сүүлийн үед бол яг ажил үйлдвэр рүү бас ороод байгаа. Тэгэхээр ийм байдлаар бол эдийн засаг өөрчлөгдөж байгаа. Дараагийн слайд. Тэгээд дараагийн слайд гаргах. За тэгээд нөгөө барилга хөгжсөнтэй холбогдуулан бол манай дотоодын үйлдвэрлэл бол нэлээ бас хөгжиж байна. Цементийн хувьд бол үйлдвэрлэл 4 дахин одоо өссөн. Өндөр хөгжилтэй орнуудын түвшинд бол ямарчсан авсан байгаа. Цементийн хувьд. Сүүлийн үед бол яг санхүү IT руу хөрөнгө оруулалт орж байгаа. Тэгээ энэ бол бас манай ирээдүйн салбаруудад нэг болно. Яг нийгмийн хөрөнгө оруулалт бас нэмэгдэж байгаа л да. Энэ бол нөгөө сургууль цэцэрлэг боловсрол гэж хэлж болно. За тэгээд
Одоо хөдөө аж ахуйн орой. Хөдөө аж ахуй дээр бол ерөнхийдөө технологи өөрчлөлт бол одоо хийгдсэн. Трактор одоо технологийн бол 80-90% нь шинжлэгдсэн. Тэгээ яг энэ дээр бол хураас уралцсан өсөлтийг бол танаар харж байна. Ерөнхийдөө бол 2008 оноос хойш бол Атрын айн 3 гэж бодлого хэрэгжснээс хойш бол манайх бол өөрийгөө бол тодорхой хэмжээнд хангадаг болсон. Зүгээр яг хэдэн хувийг хангаж байгаа гэхээр бол төмс буудаа хоёр дээр бол асуудал байхгүй яг чанарын асуудал бий. Ялангуяа буудаа дээр. Гэхдээ бол тооны хувьд бол асуудал байхгүй. Дараагийн асуудал бол энэ дээр гарсан. Хүнсний ногоог бол 55-аас 62%-ийг л өөртөө хангаж байгаа. Дээрээс нь болохоор өндөг бас магадгүй одоо зарим сүм бүтээгдэхүүн жимс дээр бол бүр одоо байдал маш хүнд. Жимсний 99%-ийг бол гаднаас авч байгаа. Тийм одоо юм гарсан. Тэр бол одоогийн энэ намараас эхлээд ер нь энэ жилээс эхлээд дунгай саяхнаас эхлээд энэ одоо хүнсний аюулгүй байдлыг ярьж эхэлсэн. Тэгэхээр яг одоо ийш ингээд орох гээд бэлдээд байгаа. Энийг бол 100% өөрөө хангадаг болох ёстой болчиход байгаа. Хөнгөн аж үйлдвэрийн хувьд бол хотуудын одоо брэндүүд, үйлдвэрүүд бол айлмаар сэргийлсэн гэж хэлж болно. Гэхдээ бол яг үний хэлээр бол 80-аад оны шиг 1980-аад онд бол манай хөнгөн аж үйлдвэр нийт экспортын 30% гаргадаг байсан. Тэр хэмжээнд бол арай хүрэхгүй байна. Ер нь янз бүрийн хийгээд байна. За тэгээд том өөрчлөлт бол хот суурин газрын өөрчлөлт бол яг судалгаагаар бол нөгөө аймаг сумуудаа хүртэл оруулах юм бол хүн амын бараг 79% хот суурин газар амьдарч гэсэн тоо гарсан байгаа л да. Тэгээд эндээс бол яг нөгөө хамгийн том өөрчлөлт бол энэ Улаанбаатарын хавьд гарах гэдэг. Энэ юу гэхээр бол ийм нөгөө шинэ замуудыг барьж байгаа. Богдхан төмөр зам гэж энэ байгаа. Тийм. Улаанбаатарын тойрсон төмөр зам. Энийг нээлтийг бол түрүүчийн зам ерөнхий сайд хийсэн шиг санагдаад байна. Тэгээ энэний бол зорилго нь бол шинэ нисхийн хажуугаар өнгөрөөд тэгээд шинэ нисхийн хажуугаар өнгөрөөд тэгээд энэ том логистикийн том төвийг үүсгэх юм зорилготой байна. За энэ бол яг ерөнхийдөө бол хотын төлөвлөгөөний дараагийн одоо зураглал тэгээд сая өнгөрсөн зам бас энэний би нөгөө судалгаан дээр нь ажилласан. Тэгээд ерөнхийдөө бол яг ийм одоо Улаанбаатарын ирээдүй бол ингэж харагдаж байгаа. Ерөнхийдөө бол нөгөө уулыг тойрсон ийм хоттой болно гэж ойлгож байна. За тэгээд үйлчлэгээний одоо хөгжил худалдааны хувьд бол нэлээд идэвхж байна. Тэгээд олон франчайзууд орж ирж байна. Манайхан бол бас нэг газартай франчайз хийгдсэн баг. Бид нар юу болсон мэдэхгүй байна. Тэгээд барилгын хувьд бол нэлээд одоо хөгжиж байна гэж хэлж болно. Тэгээд одоо бол бид нар ерөнхийдөө ойрын ирээдүйд тэгээд юу авч үзэх юм бол нэг ойрын 3-4 жилд бол нэг юм том юмнууд бол бий болно л доо. Эхний хоёр бол яг баригдаж байгаа учраас ашиглан нь олон тодорхой гэж хэлэх хэрэгтэй. За энэ бас 3 дахь нь баригдаж байгаа учраас ашиглан нь олон тодорхой. За энэ бол яаж хийж байгааг нэг дуусах баг. Энэ ч бол нөгөө өөрөө бол хоёр төсөл багтны замч хоёр хэсгээс бүрддэг юм. 2 болон 4 юм байна. 2-ыг нь төрүүлж мэдээж баригдана. Энэ бол одоо хэлцлийн шатанд байгаа. Энийг бол эдитийг бол барих хэрэгтэй. За ингээд эдгээр баригдах юм бол яг манай эдийн засаг бол огцон сайжрах ёстой л доо. Яг хизээвэ гэхээр бол одоо баригдаж байгаа байдлаас харахад бол 1-2 жилийн хугацаа бол зайлшгүй байгаа. За энэ дотор бол нэлээ хөгжиж байгаа салбарууд юу бол энэ финтекийн салбарууд гэж хэлж болно. За хөнгөн аж үйлдвэр дизайн ноолор бол ерөнхийдөө сэрэх төлөвтэй. Барилгын орон сууц дээр бол бид нар бас тусдаа судалгаанууд хийдгийм. Тэгээ ерөнхийдөө бол жоохон өсөх хандлага бол бий. За ажилгүйд бол айлмаар буурах байх. Одоохондоо яг буурахгүй ч гэсэн ер нь бол цаашдаа хүний нөөц бол хөрөхгүй гэдэг нь тодорхой болж байна. Яаж хөрөхгүй. За тэгээд дэлхийн эдийн засгийн байдал гэвэл их одоо хүнд байна. Украины дан одоо их удаан үргэлжлэх болох шинжтэй байна гэсэн мэргэжлийн хүмүүс нь бол тэгж ярьж байгаа. Тэгээд яг нөгөө Оросууд өөрсдөө ярихгүй ч гэсэн бол ерөнхийдөө бол зүгээр Оросуудын хувьд бол Украиныг бол тэгж амархан багахгүй байна гэдэг нь тодорхой болж байна гэж хэлээ. Коронавирусын нөлөө бол дуусаагүй дахин гарах байх гэж байгаа. Өөр төрлийнх нь тэрийг бол бас янз бүрээр тайлбарлаад байгаа. Тэгтээ бол яг байдны харъя. Одоо үйлдвэр логистикийн хандлал урт хөршд бол зэрэг боллоо. Уул нь бол гайгүй явж ирсэн. Тэгээд
одоо вакцины жуултаа маш сайн хийсэн газар л та яддвал яагаад ингэж нэг алдсан юм бол хэлэхэд хэцүү байна. Ямар ч энийг бол барьж чадахгүй бол тэгсэн мөртлөө айгүй хатуу аргаар үзээд байна. Энээсээ болж үйлдвэрлэл гацаад байна. Логистикс бас гацаад байна. Ер нь бүх юм гацаад байна. Энэ бол тэгэхээр юу болж байгааг хэлэхгүй. Тайвантай бас байлдахын магадлал хийгээд байгаа гэж байгаа. Солонгос, Япон хоёулаа бол Оросын зах зээлээс бол гарч байгаа. Ерөнхийдөө бол тийм учраас бол анугийн хоригууд бол хойд хөрсд бол нэлээд нөлөөлж байна. Эдийн засаг нь бол бидний хойд хөрс болохоор нэг хүчтэй унж ийн гэж хэлэхгүй. Зүгээр ингээд айзмаар ингээд унаад зогсон байдалд орох байх. Тэгэхээр бол бүр ингээд норчихгүй хойд хөрс чинь бас том эдийн засагтай. Гэхдээ бол өсөлт бол байхгүй. Тийм учраас ингээд нэг тийм намхан тоо төвшин байх байх. Тэгээ манай улсад бол хоол хүнс эрчим хүчний аюулгүй байдлаа бодох цаг одоо бодтойгоор бол болсон гэж хэлж байна. Тэгээд хамгийн сүүлд бол цаг дуусж байгаа. Тэгээ хүн манай зах зээлийн өөрчлөлтийг бол бас яриад чадсан бүслээс учраас бүгдийг нь бол ингээд богино презентацид бол ярих хэцүү л дээ. Гэтэ бол манай хүн процесс бол их залуудж байгаа. Тэгээ залуудж байгаа процесс бол ерөнхийдөө бол бас нэг хэрчээ алдахгүй байна. Урд нь 10 жилийн өмнө бол хийсэн судалгаагаар 2040 оны хэд бол нөгөө настай хүмүүсийн хувь бол залуучдаас хэтрэн гэсэн тооцоо өгдөг. Одоо ингээд харахад сүүлийнх нь хараад ерөөсөө их одоо бас үгүй шийдэж магадгүй. Энэ бол уул нэг сайн үе юм. Яагаад сайн бэ гэхээр хамгийн эрчтэй ажилтдаг үе. Хоёрдугаарт нь энэ хүмүүсийн нийгмийн даатгалын шимтгэлээр бол энэ хүмүүсийн тэтгэврийн төлөвийн систем нь бол тийм учраас бол одоохондоо бол гайгүй. Нөгөөд нь ингээд буцаад пирамид нэргээд гэхээр одоо ажиллаж байгаа хүмүүстэй нийгмийн даатгалын шимтгэлийн төлбөр нэмэгддэг. Тэгээ одоохонд бол тэхгүй юм шиг байна. Тэгэхээр энэ залуучуудыг болж байгаа нь бол өөрөө бол одоо нийгэм дотор их өөрчлөлтийг бий болж байна. Ерөнхийдөө эерэг өөрчлөлт гэж хэлэх нь зүйтэй. Тэгээд яг ингээд яатсан шиг байна. Ерөнхийдөө бол эерэг өөрчлөлтийг авчлах нь тэгээд худалдаа хэрэглэн дээр бол маш их өөрчлөлт гарч байгаа. Залуучдын хувь өндөр уулсантай холбогдуулан янз бүрийн өөрчлөлт тэрийг бол наривчсан судлахгүй бол шууд хэлэхэд хэцүү. Ерөнхийдөө бол ийм байгаа. За тэгээ өөрхийн дунд зорилго бол айдмаар өсөж байгаа. Гэхдээ бол саяын одоо өнгөрсөн жил энэ жилийн инфляцийн түвшин бол асар өндөр байгаа учраас бодитоор худалдаа авч чадвар бол бууж байгаа. Энэ бол 10-аас 20%-аас бууж байгаа тодорхой байгаа. За тэгээ яг нь ерөнхийдөө бол энэ залуучууд ихтэй байгаа нь өөрөө манай эдийн засгийн өсөлт хөгжлийн нэг том хөдөлгөөр хүч. Тэгээд 4 сая хүрэх нь бол урд нь болохоор бүр бараг 2040 он гэхэд 4 саятай хүрэх гэсэн байх. Одоо бол бараг наашлах байна. Тийм байдлаар бол харагдаж байна. Энэ бол худалдаа авалтын хувьд зах зээлийн хувьд өөрчлөлтийн их том юу бол авчрын л да. Энэ бол явандаа ийм өөрчлөлт гарах байхаа гэж бодож байна. За ингээд ийм үед бол эдийн засгийн шийдвэр гаргалтын юм нэлээд өөрчлөлт хэрэгтэй. Зах зээлийн өөрчлөлтийг сайн одоо мэдрэх шаардлагатай байна. Тоглоомын шинэ дүрмүүд гарч байна. Одоо жишээлбэл сайн дээр нөгөө залуучдын жагсаал бол бас тийм тоглоомын өөр одоо юу л да нэг одоо өөрчлөлтөө. Тэгээ урд нь заавал нэг хүн гараад одоо ингээд ураадаг эсвэл өөрснөө гараад зогсож чинь жишээлбэл тийм бас өөрчлөлт байна. Засгийн газар бол салбаруудын зохицуулалтаа улам сайн хэрэгтэй байна. Одоогийн байдлаар ерөнхийдөө хийж чадахгүй байна гэсэн зөв байх. Хувийн эрхлэлийн хувьд бол асар их эрсдэл байна. Маш их олон эрсдэл бүгдийг тооцох юм бол дуусахгүй. Тэгээ хувийн хүмүүсийн хувьд бол яг хөдөлмөрийн зах зээлд одоо орохын тулд онцгой хичээх хэрэгтэй. Яг гэвэл яг одоо ажиллаж байгаа хүмүүсийн хувьд юу бол ер нь бол мэдлэг нь бол их хурцтай хуучрах талтай болоод байна. Зах зээл их өөрчлөгдөж байгаа учраас. Тийм учраас бол шинэ юм байна гэдэг нь тусалдгүй үзэх хэрэгтэй. Тэгээд юу залуучууд бол их олноор орж иж байгаа болохоор тэднээс бас нөгөө үгэнтэй дутхгүй байх хэмжээний одоо боловсралтай байхыг байнга хичээх хэрэгтэй байна. За ингээд ерөнхийдөө болчихлоо баярлалаа. Тэгштэй баярлалаа. Асуулт авъя. Асуулт. За байхгүй. За баярлалаа. За өнөөдөр олон сайхан ихтгэлүүдийг бидэрт тавилаа. Та бүхэн ч гэсэн таалагдсан гэдэгт найдаж байна. Одоо эрсдэл хөтөлбөрийн газрын үйл ажиллагааг сурчлах сарын 1-ний өмнө зохион байгуулагдсан ажлуудыг танилцуулъя.
эрсдлийн удирдлагын газрын үйл ажиллагааг таниулан сурчлах сарын 1-ний хүрээнд бид хэд хэдэн арга хэмжээнд хийж эхлүүлсэн байгаа. За хамгийн ихэнд болохоор 5 сарын 2-нд энэхүү үйл ажиллагаа эхэлж байгаа ажилтнуудын дотоод мэдээллийн сувгуудаар хүргээд хамтын ажиллагаагаа сайжруулах гэсэн урандаар хөгжөөнд тоглоом тоглуулсан. За тэгээд шалгарсан газартаа хоёр газраараа хамтран тоолонд орсон байгаа. За кофе унгаа эрсдлийн удирдлагын өрөөгөр зочлоод бас мэдээлэл авах орчнуудыг бүрдүүлээд 130 орчим хүмүүст өнөөдрийн байдлаар мэдээлэл өгчхөд байна. За дараа нь эрүүл эрч хүчтэй номинчууд гэсэн сэдвийн уриалгын дор бид нийт холдонгийн групп даяар дасгал хөдөлгөөн хийх челленжийг эхлүүлж бас уриалан дуудсан. Үүнийхээ хүрээнд нийтдээ 7 өдрийн турш офисын 560 орчим ажилтнуудыг хамруулаад манай газрынхаа хамтдаа дасгал хөдөлгөөн хийж одоо өглөөнийх нь одоо эрч хүч энергийг өгөхөд бас нэлээд тийм хүчин чармаалт гаргасан байгаа. За тэгээд газар даяараа ингээд одоо эхнээсээ газрууд ингээд челленжд маань оролцоод тэгээд бичлэгээ явуулаад эхэлчихсэн байгаа. За мөн холдог даяар галын аюул байдлыг хангаж ажиллах сарын аян зарлаад үүнийхээ нэг хэсэгт анх удаага группийн хэмжээнд гамшигаас хамгаалах албаны нийт бие бүрэлдэхүүн болон салбар нэгжийн мэргэжлийн ангуудыг хамруулан онцгой байдлын дадлаг сургалтыг нийслэлийн онцгой байдлын газартаа хамтарч зохион байгуулсан байгаа. За үүнд маань болохоор нийтдээ 130 орчим хүн хамрагдаад бас энэ талынхаа мэдлэг мэдээллийг сайжруулсан байгаа. За мөн манай газрын баг болоод хуваагдаад салбар нэгжүүдээр та мэдхүү танд туслая гэсэн уриалгын дор ажилтнуудад хүрэх шаардлагатай мэдээллүүдийг өгөх. За тэгээд мөн асуух одоо мэдхийг хүсэн асуултууд нь хариулах. За ингэхдээ болохоор завгүй байгаа хүмүүст нь таны ажлыг одоо хамтарч хийгээд хэдхэн минутыг хамтдаа зарцуулаад ингээд яриа өрнүүлье гэдэг ч юм уу тиймэрхүү байдлаар бас ингээд салбар нэгжүүдээр явж уулзсан байгаа. За тэгээ мөн өдөр болгон сонирхолтой мэдээллүүдийг workplace chat-аар явуулж байгаа. За тэгээд энэ арга хэмжээ маань сар дуустал үргэлжлэж байгаа учраас та бүхнийг бас идэвхтэй оролцоорой гэж уриалж байна. За дараагийн ихтгэл тавихын өмнө бүгд админууд завсарлаад иргэдийн танхимдаа суралцгаа гэж бодож байна. Тэгээд үүдэнд цай кофе байгаа. Метаверсийг онлайн орчинд танилцуулж болно шүү. Админудаа